За өдрийн өглөөний мэнд итгэлийн ахнаас нар минь ээ. Тэгээ өнөөдөр бүгдээ хамтдаа энэ өдрийнхөө чимээгүй цагийг хамтдаа эхлүүлцгээе. За тэгээ залбираад эхлэе. Эзэн бурхан минь энэ цагийн төлөө бид талархаж байна. Тэгээд өнөөдрийн энэ шинэ өдрийн чимээгүй цагаар бид таны үннээс, таны дуу хоолойг эзэн тань руу хандахыг хүсэж байна. Тэгээд та ариун сүнсээрээ бид бүгдтэй хамт байгаач. Энэ өдөр эзэн таны ивэл эрүүл дунд таны удирдлах, таны хүслийн дагуу эзэн нэгдэн энэ өдрийг эхлүүлж, өрнүүлж, дуусгаж чадсан байхын тулд та бидэнтэй хамт иж өгөөч. Тэгээд энэ цагийг танд даатхан Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За тэгээд өнөөдрийн үг судлалын чимээгүй цагийн хэсэг маань Иохан 2 дугаар бүлгийн 13-аас 25 гэсэн хэсгээр үргэлжилж байна. За тэгээ бүгд хамтдаа өнөөдрийнхөө үгийг уншицгаая. Иохан 2 дугаар бүлгийн 13-аас 25 гэсэн хэсэг байна. За тэгээд би уншия. За Иохан 2 дугаар бүлэг 13-аас сүмийг цэвэрлэв гэсэн хэсэг байна. Юдэчүүдийн алгасал баяр ойртож байсан бөгөөд Есүс Иерусалим руу явв. Тэрээр үхэр, хонь, дахта, худалдаалагчид ба мөнгө солигчид сүм дотор сууж байгааг хараад дээсээр шилбүүр хийж хонь, үхэр бүгдийг нь сүмээс туун гарган мөнгө солигчдын зооснуудыг тараан хаяж ширээг нь хөмрүүлээд дахта худалдаж байсан хүмүүст энэ юмнуудаа зайлуул, эцгийн минь гэрийг 8-ны газар бүү болго гэлээ. Шавнар нь таны өргөөний төлөөх зүтгэл намайг залгих болно гэж бичигдсэн байдгийг санацгаав. Тэгтэл юдэчүүд түүнд эдгээрийг үйлдсэн та ямар тэмдэг бидэнд үзүүлэх вэ гэв. Есүс тэдэнд энэ сүмийг нураа, би үүнийг 3 өдрийн дотор босгоно гэсэнд юдэчүүд энэ сүмийг барихад 46 жил шаардагдсан байтал үүнийг та 3 өдрийн дотор босгоно гэж юу гэв. Харин Есүс өөрийн бий болох сүмийн тухай айлтсан аж. Тэгээд Есүсийг үхэгсдээс амьлахад тэр үүнийг айлтсныг шавнар нь санаж бичвэр болон Есүсийн айлтсан үгэнд итгэцгээсэн юм. Алгаслын баяраар Иерусалимд байхдаа Есүсийн хийсэн тэмдгүүдийг олон хүн үзээд түүний нэрэнд итгэжээ. Харин Есүс өөрийгөө тэдэнд эс даатгасан нь тэрээр бүх хүнийг мэдэж байсных билээ. Хүний дотор юу байдгийг мэдэж байсан тул хүний тухай хэн нэгний гэрчлэл түүнд хэрэггүй байваа. Амен. За тэгэхээр өнөөдрийн хэсэг маань Есүс Христийн үйлчлэлийн эхлэлээр эхэлж байгаа мэдээж. Тэгээд алгасал баяраар баярын үйл явдал, Иерусалимд болж байгаа үйл явдлаар эхэлж байна. Тэгэхээр 12 дугаар ишлэл дээр бүгдээр 12-ыг уншия. Дараа нь Есүс их дүүнер болон шавнарынхаа хамт Капернаумд очиж хэдэн өдөр тэнд байжээ гэж байгаа. Тэгэхээр өчигдрийн чимээгүй цагийн хэсгээр Есүсийн үйлчлэлийн хамгийн ихний гайхамшиг болсон байгаа. Тэгэхээр тэр ихний гайхамшиг нь Иохан номд тэмдэглэгдсэн 7 гайхамшиг гэж хэлж болно. Түүний дахин амьлалттай нийлээд 8 гайхамшиг гэж ерөнхийдөө хэлж болж байгаа. Тэгэхээр тэр 7 гайхамшигын эхний гайхамшиг, эхний тэмдэг болох гайхамшиг үлдэгдсэн Галилийн Кана хот дох хормын дараа Есүс дүүнертэйгээ хамт Галилийнхаа тэр Канагийн хойно байдаг Капернаум хотод очоод нэг хэдэн өдөр тэндээ байсан байгаа юм. Тэгээд дараагаар нь яг тэр нэг алгасал баяр буюу дээгүр өнгөрөх баярын цаг хугацаанд таарсан учраас урагшаага заншил ёсоор Есүс Юдэ аймгийн Иерусалимд хотод очиж сүмд очиж алгасал баяр тэмдэглэхээр явж байгаа үйл явдлаар эхэлж байна. Тэгэхээр энд нэг чухал зүйл байгаа байхгүй юу? Есүс Христийн үйлчлэл 3 жилийн үйлчлэл гэж бид нар мэдэн шүү дээ. Тэгэхээр 3 жилийн Есүс Христийн үйлчлэл дээгүр өнгөрөх баяр буюу алгасал баяраар эхлээд дээгүр өнгөрөх баяр буюу алгасал баяраар дуусж байгаа. Дунд нь 2 дээгүр өнгөрөх баяр болж байгаа. Тэгэхээр алгасал баяр, дээгүр өнгөрөх баяр буюу алгасал баяраар эхлээд үйлчлэлийн 3 жил нь эхэлж штэ. Тэгээд дунд нь Иохан хэдээр байгаа гэлээ. За би хараадах юм.
Иохан 6 дугаар бүлэг дээр эхнийх нь алгасал баяр буюу үйлчлэл эхлээд эхний жил. За Иохан 11 дугаар бүлэг дээр 2 дахь алгасал буюу үйлчлэлийнх нь 2 дахь жил. За тэгээд хамгийн сүүлд нь Есүс Христийн Иохан 8-аас 21 дугаар бүлэг буюу энэ хооронд нөгөө Есүс Христийн үхэл амьлалын дараах үйл явдал гарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бүлгүүд дээр Есүс Христийн үхлийн тэр 3 дахь алгаслын баяр. Тэгэхээр алгасал баяраар эхэллээ. Одоо өнөөдөр яг энэ эхний алгасал баяр буюу хамгийн эхнийх нь олонний өмнө үйлчлэлээ эхэлж байгаа эхний үйл явдал эхэлж байна. Тэгэхээр алгасал баяраар эхлээд 6 дугаар бүлэг дээр эхний жилийн алгасал баяр, 11 дугаар бүлэг дээр 2 дахь жилийн алгасал баяр. За тэгээ 18-аас эхлээд 18 дугаар бүлэг дээр ерөнхийдөө 3 дахь жилийн алгасал баяр. Тэгэхээр алгасал баяраар ерөнхийдөө ингэж хэмжигдэж болж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нэг чухал зүйлийг би бас сая судалж байгаад нэг чухал зүйлийг олж мэдлээ. Бид нар зайлшгүй мэдэх шаардлагатай. Мэдхэд маш тийм ивэл өрөөлтэй нэг чухал мэдээлэл байгаа. Тэр нь юу гэхээр Библиэл дээр 7 баяр байгаа байхгүй юу? Левит 23 дугаар бүлэг дээр хэлсэнчлэн 7 баяр байгаа. Тэр 7 баярынх нь эхний 4 баяр нь баяр ер нь 7 баяр бүгдээрээ энэ 7 баярыг Левит 23 дугаар бүлэг дээр юу гэж байгаа вэ гэхээр хүний баяр биш. Эзэн бурхны өөрийнх нь баяр Левит дээр байгаа. Эзний баяр. Тэгээд Израильчууд тэмдэглэх ёстой. Тэгээ энэ нь маш чухал ач холбогдол байгаа байхгүй. Тэгээд энэ 7 баярын хоёр үйлдвэрлэлээр хуваагддаг. Эхний 4 баяр нь хаврын ихэнх сард болдог. Хаврын ихэнх сар эхэлж байгаа. Алгасал одоо энэ дээгүр өнгөрөх баяраар эхний 4 баяр нь хавар болдог. Дараагийн 3 баяр нь намар болдог. Тэгээд ерөн судалгаагаар бол эхний энэ 4 баяр нь Есүс Христийн эхний ирэлтийг бэлэгддэг. Бүр яг харьцуулахад яг байгаа даа байхгүй. Тэгээ олон судалгаа яг тэгэж хэлдэг. Библи ч гэсэн өөрийн маш тодорхой илэрхийлж байгаа. За сүүлийн тэр 3 баяр нь Есүс Христийн 2 дахь ирэлтийг илэрхийлдэг. Тэгэхээр бид нар энэ дунд нь тэр нэг дунд нь байгаа нэг юм үлрэл байгаа даа байхгүй. Тэр хаврын үлрэл, намрын үлрэлийн голд нь зуны үлрэл байгаа шүү. Тэгэхээр энэ зуны үлрэл дээр баяргүй энэ зуны үлрэл нь чуулганы буюу нэгүслийн цаг үе, чуулганы цаг үе, одоо энэ бидний амьдарч байгаа энэ цаг үеийг илэрхийлдэг. Тэгэхээр тэгээд энэ Есүс Христийн одоо энэ ихний хаврын үлрэлд болдог энэ 4 баяр нь за би хэлээ. Левит 23-ын ерөнхийдөө 1-ээс эхлээд за би хараадах 22 дугаар ишлэл хүртэл байгаа байхгүй. Тэгэхээр эхлээд алгасал баяр байгаа. Дээгүр өнгөрөх баяр. Энэ нь за тэр нарийн он тоол нь яг те ямар ч байсан гэсэн алгасал баяр эхлээд болж байгаа юм. Хаврын ихэнх сарын 14-ний өдөр. Тэгээ алгасал баяр болонгуутлаа дээгүр өнгөрөх баяр нь болоод тэгээд дээгүр өнгөрөх баярын маргаашаас нь эхлээд 7 өдрийн эсхэгүүд алхахны баяр болдог. За би эхлээд зөвхөн нөгөө нэг үйл явдлыг дурдаах. Тэгээд ач холбогдлыг яриад өнөөдрийн хэсэг рүү орно. За алгасал баяр байгаа. Алгасал баярын маргаашаас нь эхлээд 7 өдөр эсхэгүүд алхах иддэг баяр болно. Тэгээд 7 өдрийн эсхэгүүд алхах иддэг 7 өдрийн эсхэгүүд алхах иддэг энэ эсхэгүүд алхахны баярын 2 дахь өдөр нь анхны ургацсан баяр гэж болдог гинэ. Анхны ургацсан баяр. Энэ 3 дахь баяр нь. За 4 дахь баяр нь анхны ургацсан баяраас 7 хоног буюу 50 өдрийн дараа бүр ургац хураалтын бүрэн ургац хураах баяр буюу Пентекостийн өдрийн баяр гэж болдог. Тэгэхээр энэ 4 баяр дөрвөлээ Есүс Христийн үхэл, амьлалт, ариун сүнсний буулт эдгээр үйл явдлуудыг яг дурддаг. Тэгээд Коринт ном дээр, Эфес ном дээр, Иохан номууд дээр яг эдгээрийг харьцуулж Библи нь өөрөө тайлсан байдаг. Тэгэхээр энийг би яагаад ярьж байгаа вэ гэхээр одоо өнөөдрийн хэсэг дээр энэ дунд нь маш чухал ойлголт гарах байхгүй. Тийм учраас би ингээд наан нь ерөнхийдөө дурдъя гэж бодсон. За бүгдээр эхнээс нь хараад явъя. За тэгээд 13 дугаар ишлэлээс юдэчүүдийн алгасал баяр ойртож байсан бөгөөд Есүс Иерусалим руу явв. Тэгэхээр 30 нас хүртлээр Есүс Христ жил болгон байнга алгасал баярт очдог байсан. Гэхдээ энэ удаагийнх маш онцгой.
Яагаад вэ гэхээр өчигдөр бид нар үтсэн шүү дээ. Нөгөө ээжигээ Есүс юу гэлээ? Эмхтэй гэж хэлсэн. Тэгэнгүүтлээ таны санаа зовж байгаа зүйл миний санаа миний анхаарах, миний одоо миний амьдралын үлдсэн он жилүүдийн зорилго, таны санаа тавиад байгаа, таны энэ зөвлөд байгаа энэ зорилго хоёр өөр болсон. Одооноос эхлээд миний үйлчлэлийн он цаг эхэлж байгаа. Би Иохан 5:19 дээр хэлсэнчлэн би хүү эцгийнхаа хүслийг эцгийнхаа хийдгийг л хийдэг. Өөрөөсөө хүү юу ч хийдэггүй гэдэг энэ зүйлээр бид нэг зүйлийг ойлгосон шүү дээ. Зөвхөн Тэнгэр дэх эцгийн хүслийг л үйлдэх нь Есүс Христийн зорилго нь байгаа байхгүй. Өөрөөсөө хүртэл юу ч хийдэггүй. Тийм хүн чинь энэ дэлхий дээрх тэр мах үдэ ээж болсон Мариагийн зөвлгөөгөөр заавраач гэсэн юм хийхгүй гэсэн үг бодохтой байхгүй. Хин нэгний хүнээр биш, өөрөөсөө ч хийхгүй. Зөвхөн Тэнгэр дэх эцгийн хүслийг л үйлдэнэ. Тэгээд бас Матай дээр хэлсэн шүү дээ, Тэнгэр дэх эцгийн хүслийг үйлдэгч нь л хэрэгжүүлэгч нь л миний ээж болон дүүнэр юм аа гэж хэлж байгаа. Түүнээсээр мах цосны тэр холбоо бол чухал биш ээ. Яг сүнслэг холбоо, сүнслэг жинхэнэ гэр бүл төрөл садан гэдэг нь Тэнгэр дэх эцгийн хүслийг үйлдэгч гэдгийг ярьсан. Тэгэхээр яг энтэй адилхан Есүс Христийн одоо энэ эхний энэ алгасал баяраар эхэлж байгаа энэ 2 дугаар бүлгээс 12 дугаар бүлгийг дуустал энэ олон нийтийн энэ үйлчлэл, олон нийтийн өмнө үйлчлэх энэ үйлчлэлүүд нь алгасал баяраар эхэлж байгаа. Тэгэхээр 30 нас хүртлээр Есүс Христ алгасал баяр жил болгон алгасал баяраар Иерусалимд очиж тэр дахил өргөж алгасал баярыг тэмдэглэдэг байсан. Яг л ээж хүүгийн харилцаатай байсан шиг өчигдрийн бид нар үзсэнчлэн. Харин одоо эндээс эхлээд Есүсийн 3 жилийн үйлчлэл нь өөрийнхөө хүслээрээ үйлддэг биш. Тэнгэр дэх эцгийн цагийн хуваарийн дагуу Тэнгэр дэх эцгийн хий гэснийг хийдэг. Яр гэснийг ярьдаг, мэдэр гэснийг мэдэрдэг, илэрхийл гэснийг илчилдэг. Тийм үйлчлэлийн 3 жил эхэлж байгаа байхгүй. Тэгээд энэ үйлчлэлийн 3 жил нь нэг товлсон цаг гэж яриад байгаа шүү дээ. Цаг нь миний цаг хараахан болоогүй байна гэж ярьдаг. Тэр товлсон цаг буюу загалмай дээрх дахлын төлөө явж байгаа 3 жилийн үйлчлэл амьдрал нь байгаа байхгүй юу? Загалмай зам гэдэг, дахлын зам гэдэг гим нүглийн асуудлыг шийдэхээр бидний авралын тэр хамгийн гол хуулийн шаардлагыг бүрэн биелүүлэхийн тулд загалмайд руу өгөхээр явж байгаа. Энэ дэлхий дээр ирсэн хүртэл тийм зорилготой гэж Филиппо 2 дээр хэлдэг ч тийм. Тэгэхээр яг энэ хүү алгаслын баяр одоо яг болж байна гэсэн. Тэгэхээр шал ондоо одоо тэр маш ондоо байдалтай онцгой байгаа нь одоо яг харагдана. За бүгдээрээ уншия. 13-аас юдэчүүдийн алгасал баяр ойртож байсан бөгөөд Есүс Иерусалим руу явав. За 14-өөс тэрээр үхэр хонь тагтаа худалдаалагчид ба мөнгө солигчид сүм дотор сууж байгааг хараад дээсээр шилбүр хийж. За дээсээр шилбүр ингэж хийгээд хонь үхэр бүгдийг сүмээс тууж гаргасан. Тэгээ мөнгө солигчдын зооснуудыг нь тарааж хаяад ширээг нь хүмрүүлээд тагтаа худалдаж байсан хүмүүст энэ юмнуудаа зайлуул эцгийн минь гэрийг 8-ны газар бүү болго гэлээ. За тэгэхээр Есүс Христийн амьдралын одоо энэ 30 настай гэж ерөнхийдөө ойлгож болно шүү дээ. Тэгэхээр 30 нас хүртэлх дээгүүр өнгөрөх баяраар Есүс Христ жил болгон очиж исэн. Тэгэхээр жил болгон иймэрхүү үйл явдал болж исэн үхээр болж исэн угаасаа. Жил болгон сүмд за одоо тэр судлаач нарын хэлж байгаагаар бол ингэнэ. Тэр дээгүүр өнгөрөх баяр буюу тэр хаврын тэргүүн сарын 14-ний өдөр болдог тэр дээгүүр өнгөрөх баярын үеэр Иерусалимдаа бол ойролцоогоор хэдэн зуун мянга ч гिचвдээ тиймэрхүү хүн амтай хот гинэ. Харин дээгүүр өнгөрөх баярын үеэр 1 саяас 2 сая гарan хүмүүсүүд тэнд цугладаг. Цугладаг хүмүүс нь шүү. Тэгээд нэг хотод Иерусалим хотод цуглаж байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ зориг нь угаасаа дээгүүр өнгөрөх баяр буюу тэр дахлын төлөө тэр баярын тэр фест буюу тэр хоол тэгээд цайлга тэр баярын тэгээд 7 хоног дээгүүр өнгөрөх баярын маргаашаас нь үргэлжилдэг 7 хоногийн турш эсхээгүй талах иддэг баяр. Энэ бүх зүйл чинь нөгөө нэг Египтээс гарсан үйл явдалтай холбоотой шүү дээ. Гэтэл 12 дугаар бүлэг дээр байгаа. Түүхэндээ болсон үйл явдлыг дурсан санахын тулд эзэн Левит 23 дугаар бүлгээр бурхан өөрөө Израилийн өөрийнх ард түмэнд энэ үйл явдлыг дурсан санаж байнга тэмдэглэе гэж хэлж байгаа. Нэг талаараа өнгөрснийг дурсан санах, хоёр дугаарт
ирээдүйд болох маш онцгой зүйлийг сүйдрэн болж урьдчилж бэлэгдсэн байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр түрүүн би хэлсэн те алгасал баяр бол Есүс Христийн үхлийг илэрхийлдэг. 1-р Коринт 5:7 дээр Паул бас хэлж байгаа. Алгасал дээгүүр өнгөрөх баярын хураг гэж Есүс Христийг хэлж байгаа. За тэгэнгүүтлээ бас энэ алгасал баярын дээгүүр өнгөрөх баярын зоогийг Есүс Христийн тэр Матай 26-гийн 17-оос 27 дээр дээгүүр өнгөрөх баярын зоогийг Есүс Христ эзний зоог болгож хувиргасан. Дээгүүр өнгөрөх баяраар Есүс Христ дээгүүр өнгөрөх баярын хураг болж загламай дээр үхсэн. Тэгэхээр дээгүүр өнгөрөх баяр бол Есүс Христийн үхлийг илэрхийлдэг. Библи өөрөө энийг тайлбарладаг. Тэгэнгүүтлээ дээгүүр өнгөрөх баярын маргаашаас нь үргэлжилдэг нөгөө эсгээгүүд 7 хоногийн турш эсгээгүүд талах иддэг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тэр эсгсэн хөрөнгө гэдэг нь өөрөө Библиэлд шууд гим нүглийг илэрхийлдэг. Тэгэхээр эсгээгүүд талах гэхээр Иохан дээр ч гэсэн хэлсэн байгаа. Би бол амийн талах гэж Есүс Христ өөрийгөө хэлсэн. Тэгэхээр Есүс Христ өөрийнхөө биеийг талахтай зөвлөсөн. Дахлын талах гэсэн. Тэгээд тэр дундаа эсгээгүүд талахтай. Тэр нь гим нүгэлгүй. Тэгэхээр алгасал баярын хураг болж Есүс Христ загламай дээр үхсэн. Тэгээд энэ үхсэн бие нөөрэ ямар ч гимгүй байсан гэдгийг эсгээгүүд талахын 7 хоногийн баяр илэрхийлдэг. 1-р Коринт 5:6-аас 8 дээр байгаа Галаат 5:9 дээр бас байдаг юм байна. Тэгэхээр тэгж байгаа. Тэнгүүдээ эсгээгүүд талахын баярын 2 дахь өдрөөс нь анхны ургацын баяр болж байгаа. Тэгээд Есүс Христ дээгүүр өнгөрөх баяраар үхээд 3 хоногийн дараа анхны ургацын баяр Левит 23-ын 9-өөс 14 дээр хэлсэн анхны ургацын баяраар амилж байгаа байхгүй юу? Үхэхстээс амилгсдын анхных нь үр болж амилсан нэгэн болж анхны ургац хураалтын Тэнгэрийн хаанчлалын амилагчдын хамгийн анхных нь болж анхны ургацын баярын өдөр Есүс Христ үхээд дээгүүр өнгөрөх баяраас 3 хоногийн дараа анхны ургацын баяраар амилсан байгаа байхгүй юу? Энийг 1-р Коринт 15:20 дээр бас хэлж байгаа юм байна. Тэгээ үхэгсдээс анхны амилсан нэг нь болсон гэж. Энэ мэт тэгэнгүүтлээ Есүс Христийн үхлэн дээгүүр өнгөрөх баяр, за эсгээгүүд талхны дээр баяр нь болохоор гимгүү байсан гэдгийг нь илэрхийлж байгаа. За 3 хоногийн дараа анхны үр жимсийн баяр дахин амилж байгаа. Тэгээд амилснаас хойш 50 хоногийн дараа 7 хоног буюу 50 хоногийн дараа ургац хураалт бүтэн ургац хураалтын баяр гэж жил болгон тэмдэглээрэ гэд Левит 23 дээр хэлсэн тэр баярын үеэр Есүс ариун сүнсний тосолгой ариун сүнс бууж ирсэн байгаа. Тэгээ яах гэж бууж ирсэн бэ гэхээр яг л Пентекостийн баярын зорилго. Пентекостийн баяр буюу 7 хоногийн баяр нь болохоор зорилго нь ургац хураалт, бүрэн ургац хураалтын баяр байгаа байхгүй юу? Эхнийх нь ургац хураалтын хамгийн анхны үр жимс нь бол анхны ургацын баяр гэж тэр 7 хоногийн биш эсгээгүүд талхны 2 дахь өдөр нь болдог гэдэг байгаа шүү дээ. Тэр үеэр Есүс амилсан. Тэгээд амилснаас нь хойш 7 хоног буюу 50 өдрийн дараа ариун сүнс бууж ирсэн гэдэг ойлголт 50 дахь өдөр Пентекостийн өдөр ариун сүнс бууж ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр тэр нь болохоор ариун сүнс бууж ирж байгаа зорилго нь сүнснүүдийг хураахын тулд Тэнгэрийн хаанчлалын аврагдсан шинээр дахин төрсөн сүнснүүдийг тослохын тулд үрчлэлийн сүнс гэж байгаа шүү дээ. Ариун сүнс чинь эрх чөлөөний сүнс, үрчлэлийн сүнс. Тэгэхээр хаврын энэ 4 баяр чинь ийм утга учиртай. Есүс Христийн үхэл, амьлалт, за тэгэнгүүтлээ ариун сүнсээр бууж ирнэ гэж юм уу те. Ийм байдалтай байгаа байхгүй. Тэгэхээр түрүүн хэлсэн 30 нас хүртлээр амьдарч байх үед алгаслын баяраар байнга л энэ түрүүний дээр хэлсэнчлэн те 1-2 сая орчим хүмүүсүүд Иерусалим хотод цуглаж байгаа. Зорилго нь тэр сүм чинь маш тийм том биш байхгүй. Тэгэхээр тэр сүмд нэг өдрийн дотор асар олон тэр дахлын малаар дахил өргөхийн тулд. Тэгээд тэр Йосефусын тэр тэмдэглэлд бас байдаг гинэ. Жил болгон дээгүүр өнгөрөх баяраар тэр 1-2 сая орчим хүмүүсүүд ирээд тэр баяраар дахил өргөхдөө хэр зэрэг их малыг дахил болгож өргөдөг байсан бэ гэхээр
250,000 орчим дахлыг нэг өдөрт өргөдөг гинэ. Дээгүүр өнгөрөх баярын үеэр 250,000 орчим. Тийм тэмдэглэл байгаа байхгүй. Тэгэхээр Есүс Христос 30 нас хүртлээр жил болгон очиход байнга л энэ асар олон дахлын болж исэн. Гэхдээ энэ удаад үйлчлэл яг нөгөө би Иохан 5:19 дээр хэлсэнчлэн Тэнгэрд өөрөөрөө би юу ч хийдэггүй. Тэнгэр дэх эцгийн хүслийг л Тэнгэр дэх эцэг маань юу хий гэсэн хийг түүнийг л би хийдэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ Бурхан Аавынхын тэр Тэнгэрлэг цагийн хуваар Тэнгэрлэг удирдлага төлөвлөгөөний дагуу энэ 30 наснаас баптист Иоханноор баптизм хүртээд үйлчлэл нь эхэлж байгаа хамгийн анхны үйл явдал энэ тэр хэдэн сая 1-2 сая тэр олон хүмүүсүүдийн дунд болж байгаа энэ анхны үйл явдлаар эхэлж байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр тэр сүмийг цэвэрлэх үйл явдал. Эхний гайхамшиг нь юу бодлоо? Галилийн Канад маш тийм нууцлагдмал чимээгүй зөвхөн дагалдагч нар нь усыг дүүргэсэн 120 литрийн багтаамжтай 6 торхыг усаар дүүргэсэн тэр үйлчлэгч нар мэдчихсэн, ээж нь мэдчихсэн, тий. Тэгээд олон хүмүүст мэдэгдээгүй. Тийм байдалтай тэр гайхамшиг үйлдэгдсэн боловч одоо олон нийтийн үйлчлэл нь эхлэхэд хамгийн ихнийх нь үйлчлэл, хамгийн ихнийх нь Бурхан Тэнгэр дэх Бурхан Аавын хүсэл юугаар эхэлж байгаа вэ гэхээр сүмийг цэвэрлэх Тэнгэрлэг хилэнгээр эхэлж байгаа байхгүй. Тэнгэрлэг уур хилэнгээр. За бүгдээрээ харъя. 14-өөс тэрээр Есүс Христтэй Иерусалимд очсон. За сүмд очсон. За одоо энэ сүм нь бол ямар сүм бэ гэхээр түүхэндээ бол 2 дахь сүм гэдэг нэршлэр байгаа байхгүй. Эхний сүм бол Давидын хүү Соломон 960 орчим оны үед Соломоны барьсан сүм байгаа юм. Тэр манай эртний 586 орчим оны үед Вавилоны булаан эзэлтээр бүрэн устсан эхний сүм. Соломоны барьсан сүм бүрэн устсан. За тэгээд 70 жил Вавилон цөлөгдөж байгаа 70 жилийн дараа тэр Персийн хааны чөлөөлсөн буцаад нутг руугаа яваа сүмөө барьж байгуулаа гэдэг тэр зөвшөөрлөөр сүм буцаад Иерусалимд очиод түүхэндээ 2 дахь сүм гэдэг сүмийг барьсан. Тэ Зерубабел тэргүүтэй хүмүүсүүд 2 дахь сүмийг барьж байгуулсан. Одоо хэд он 500 манай эртний өмнө 512 он гэж таарна шүү дээ. 86-аас 70-аас гарч 516 орчим оны үед 2 дахь сүмийг байгуулсан. Гэхдээ энэ сүм нь Херодын хааны үе за хэдэн он гэж үдээ. Одоо энэ дээр хэлж байгаа шүү дээ. За би хараадахыг. Эдгээрийг 18 дээр нөгөө баахан хүмүүс Есүс Христтэй очингуутлаа нөгөө баахан тэр хонь ямааг нь хөөж гаргаад зоос моосыг нь тарааж хаяад тэгээд 16 дээр дагтаа худалдаж байсан хүмүүст энэ юмнуудаа зайлуул эцгийн минь гэрийг 8-ны газар бүү болго гэд ингэж хэлсэн. Тэгээ энийг 17 дээр шавнар нь харангуутлаа. Тэр шавнар чинь бүгд хуучин гэрээ мэддэг байсан. Баптист Иохны шавнар шүү дээ. Нөгөө эхний 6 шав энэ үед дагалдаж явсан гэсэн тиймэрхүү баримжаа байгаа байхгүй. Тэгэхээр 17 дээр харангуутлаа нөгөө дуулал 69-9-т хэлсэн 9-т бичигдсэн байдаг тэр бичээсийг тэднээс хансан байгаа даа. Тэнд юу гэж байдаг вэ гэхээр дуулал 69-9 дээр таны өргөөний төлөөх зүтгэл намайг залгих болно гэж бичигдсэн байдгийг санацгаа. Тэгээ 18 дээр тэгтлийн үдээчүүд түүнд нөгөө асар хэдэн сая хүмүүсээ хэдэн тэр баахан тэр сүм дотор 250,000 орчим тэр нөгөө мал зал ингээл асар олон мал зал худалдаалагдж байгаа тэр бөөн хөл хөдөлгөөн болсон газарт Есүс гэрээ очингуутлаа дээсээр шилбүр хийж ягаад мал адгуусыг сүмээс хөөж гаргаж байгаа шүү. Сүмийн уг нь гадаа бол ерөнхийдөө тиймэрхүү худалдааны юу гэдэг тэр холоос ирсэн хүмүүс чинь дахлаа өргөхийн тулд тэр малаа барьж иргэн тэр дахлынхаа амтныг барьж ирэхээс илүүгээр тэр сүмийнх нь гадаа бэлэн худалдаалагдж байгаа малыг худалдаж аваад тэгээд сүмд дахил өргөх тиймэрхүү юм байсан байгаа байхгүй. Гэтэл сүүлдээ энэ бүр завхраад 8 болж хувираад тэгээд магадгүй ерөнхийдөө энэ судлаач нарын ярьж байгаагаар бол тэрүүн дахил чинь өөрөө бүр тэр 8-аа магадгүй өөрөө санаачлагаа гартаа аваад тэгээд сүм рүү оруулж ирээд тэгээд сүм дотор 8 болж иймэрхүү заваарсан болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ байдлыг хөөж гаргаж марж байгаа энэ хэдэн мянган хүмүүсүүдийн нүдэн дээр Есүс Христ ингэж бөө энэ Тэнгэрлэг уур хилэн болсон уур хилэнгээ бий болгох үед 18 дээр
Тэгтэл юдэчүүд түүнд эдгээрийг үйлдсэн та ямар тэмдэг бидэнд үзүүлэх вэ гэж асууж байгаа байхгүй юу? Ямар тэмдэг үзүүлэх вэ? Есүс 19-д хариулж байна одоо. Энэ сүмийг нураа. Дөрөв биелсэн шүү дээ. Түүхэндээ бол 2 дахь сүм. За Зерубабелийн сүм гэж хэлж болно. Гэхдээ одоо сүүлдээ тэр хэдэн он гिचүүдээ. За одоо энэ дээр бол те 46 жил шаардагдсан. Тэгэхээр 46 жилийн турш Херод хаан тэр 2 дахь түүхэндээ 2 дахь сүм гэж нэрлэгдэж болохоор тэр Зерубабелийн сүмийг бүрэн шинжилсэн байгаа даа байхгүй юу? Уг нь тэр манай эртний өмнөх 816 оны үед Вавилоны цөллөгөөс 70 жилийн дараа буцаж ирээд Зерубабел тэргүүтэй хүмүүсүүд те 2 дахь сүмийг байгуулсан. Тэгээд тэрийг одоо юу гэдэг манай эртний өмнөх нэг ойролцоогоор хэдэн он гэх юм бол ямар ч байсан тэр нэг Макабийн бослого гэж ер нь байсан. Зүгээр нэг нэмэлт мэдээлэл дуудлахад манай эртний өмнөх 160 эдээс 60 эдэн оны орд 100 дөнгөж гарна жилийн хугацаанд юдэчүүд израильчууд нэг юм тусгаар тогтнолоо байгуулсан байгаа даа байхгүй тэр Ассирийн тэр нэг хаан Сирчүүдийн тэр нэг юм хүчирхийллийн хэсэг Макаб гэдэг хүмүүсүүд Макабийнхан гэдэг тэр бослого бий болсон. Тэгэхээр энэ үед ч нөгөө фарисеучуд чинь гарч ирж байгаа. Бас энэ үед Херод энэ үеийн дараах нь баха тий дараах нь тэр манай эртний өмнөх одоо энэ 40 хэдэн жил гэж юу 40 тий 46 жил тэгэхээр ойролцоогоор манай эртний өмнөх одоо нэг 12 он гэх юм уу яах юм би сайн нарийн мэдэхгүй ямар ч үсэн гэсэн Есүсээс төрхөөс л өмнө болт гараад байна. Тэр үед Херод хаан тэр 2 түүхэндээ Зерубабелийн сүм гэж хэлэгдэж бол 2 дахь сүмийг бүрэн шинжилсэн байгаа даа байхгүй юу? Бүрэн шинжилж бүр ингээд дүр төрхийг нь өөрчилсөн. Тэгэхээр энэ сүмийг ерөнхийдөө энэ сүмд болж байгаа үйл явдал. Тэгээд та энэ сая ингээд бөөн уур хилэнгээ мал адгуус хөөж гаргалаа ингээд те зоосмосыг ингэж тараалаа дагтаамагтай хөөж тавилаа. Тэгээд ингэж та одоо тэгээ бас хэлж байгаа шүү дээ те ингэж хэлсэн шүү дээ Есүс. Эцгийн минь гэрийг 8-ны газар бүү болго гэлээ. Тэгээ Матай 21-ийн 13 дээр бас байгаа юу гэж хэлсэн байгаа гэхээр адил төстэй болсон үйл явдал дээр эцгийн минь гэрийг миний эцгийн гэр залбирлын өргөө байх ёстой байтал та нар дээрэмчд хулгайчдын үүр болголоо гэж хэлсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бүх хэлсэн дуу хоолой болсон үйл явдлыг нь хараад юдэчүүд нэг асуулт тавьсан нь энэ бүгдийг үйлдсэн та биднэрт ямар тэмдэг үзүүлэх вэ? Ер нь би хэлсэн шүү дээ. Өчигдрийн чимээгөө цагаар те тэмдгийн зорилго бол нэгдүгээрт эрх мэдлийг илэрхийлдэг. Хоёрдугаарт альва зүйл рүү зааж чиглүүлдэг. Грек үгнийх нь утга нь хүртэл юм байгаа байхгүй юу. Тэгэхээр та энэ болсон үйл явдлаа те ямар эрх мэдлээр ингэж хийсэн бэ? Энэ нь юуг илэрхийлж байгаа вэ гэдэг асуулт баг гэсэн үг байхгүй юу? Ямар тэмдэг үзүүлэх вэ гэдг нь те тэрх үед Есүс Христ 19 дээр ингэж хэлж байна. Энэ сүмийг нураа. Нэг одоо тэмдэг хэлж штэ. Нэг болох зүйлийг өөртчилж хэлж байна гэсэн. Энэ сүмийг нураа. Би үүнийг 3 өдрийн дотор босгоно гэсэнд юдэчүүд энэ сүмийг барихад 46 жил шаардагдсан байтал үүнийг та 3 өдрийн дотор босгоно гэж юу гэв. Харин Есүс өөрийн бий болох сүмийн тухай айлдсан гэжээ. Тэгээд Есүс тэгээ энэ дээр хараад дөрөв хэлсэн шүү дээ. Тэр Израильчуудын Левит 23 дээр хэлсэн 7 тэмдэглэх жил болгон тэмдэглээрэ гэж тушаал болгож өгсөн 7 баярын эхний 4 баяр нь дөрөв хэлсэн шүү дээ. Дээгүүр өнгөрөх баяр, 7 хоног үргэлжилдэг эсгээгүүл алхны баяр, за 7 хоногийн 2 дахь өдрөөс нь эхэлдэг анхны үр жимсний баяр. За тэгэнгүүтлээ 7 хоногийн дараа болдог 50 дахь өдрийн баяр. Энэ 4 баяр чинь Есүс Христийн үхэл, за гимгүү бие, за тэгэнгүүтлээ амьлалт, за тэгээ ариун сүнсний буулт. Энэ 4 үйл явдал, энэ 4 утга санааг илэрхийлдэг гэж ярьсан шүү дээ. Тэрнийхээ одоо энэ дэр үхлийг ярьж байна. Алгасал дээгүр өнгөрөх баярын үйл явдал болж байгаа үйл явдал шүү дээ. Баярын үеэр болж байгаа үйл явдал. Тэгэнгүүтлээ Есүс Христ та ямар тэмдэг үзүүлэх вэ гэдээ Есүс юдэчүүд Есүсээс асуух үед нөгөө алгасал баяр чи өөрөө ирээд за өнгөрсөнд бол гэтэл 12 дээр болсон Египтийн боолчлоос гарсан үйл явдал. Тэр нь гим нүглийн боолчлыг ярьдаг. Тэгээ гим нүглээс төгс чөлөөлөх жинхэнэ үйл явдал нь
дээгүүр өнгөрөх баяр бол жинхэнэ үйл явдал түүхэнд болох жинхэнэ чөлөөлөлтийн сүүдэр нөхгүй юу. Тэгээд тэрийг сан дурсах зорилготойгоор дээгүүр өнгөрөх баярыг тушаал болгож тэмдэглээрэй гэж хэлсэн. Тэгээд жинхэнэ гол үйл явдал нь баярынч биш те яг тэр түүхэндээ манай өмнөх 1400 орчим 1500 1400 орчим оны үед болсон Египтийн боолчлолоос гарсан тэр үйл явдалч биш. Жинхэнэ гол үйл явдал нь хизээвэ гэхээр алгасал баярын чинь гол үйл явдал нь Есүс Христийн үхэл байгаа даа байхгүй юу? Дээгүүр өнгөрөх баярын хурганы дахил болж. Дээгүүр өнгөрөх гэтэл 12 удаар болж байгаа шүү. Дээгүүр өнгөрөх баяр нь ямар үйл явдал гэхлээр гим нүглийн үхлийн шүүлт тэр 10 түүхэндээ те 10 гамшигын сүүлийн гамшиг штэ үхлийн тэнгэрэлч ирээд Израильчууд ч байна уу Египтчүүд ч байна уу бүх хүмүүс гимтэй учраас алхахаар ирж байгаа байхгүй ууган хүүхдүүдийг буюу тэр төлөөлөл болсон ууган хүүхдийг алахын тулд тэгсэн чинь дээгүүр өнгөрөх баярын хург Бурхны зааврын дагуу Бурхны өгсөн тушаал нэгүслийн арга замын дагуу хурганы дээгүүр өнгөрөх баярын өөсийг согохгүй хургыг нэдлаа цусыг нь хоёр хатавчиндаа дотгондоо ингэж нялах үед шүүлтийн тэнгэрэлч хараад тэр айлыг харангуутлаа энэ айл чи үхсэн юм байна. Гим нүглийнхаа төлөөсийг төлцсөн юм байна гэж хараад дээгүүр нь өнгөж явах, алгасаад дээгүүр нь явах гэдэг санаа чинь алгасал баярын гол санаа багхгүй юу. Тэгэд энэ зүйлээр тэмдэглэдэг. Тэгэд энэхүү алгаслын баярын хамгийн жинхэнэ түүхэндээ болох гол жинхэнэ алгасах мөнхөд алгасах зөвхөн Израильчууд ч биш. Бүх үндэстний хувьд бүх үндэстний бүх хүний бүх гим нүглийг ч гэсэн бүр мөссөн мөнхөд алгасуулах, өнгөрөөх, эвлэрүүлэхийн тулд Есүс Христ загалмаа дээр бүрэн төгс дээгүүр өнгөрөх баярын хург болж загалмаа дээр өгөхөө одоо энд илэрхийлсэн байгаа байхгүй. Та ямар тэмдэг үзүүлэх вэ гэсэн чинь хэлж ийн Есүс. Энэ сүмийг 19 дээр энэ сүмийг нураа гэдэг нь өөрийнхөө биеийг хэлсэн гэж дараагаар нь тайлбарлаж штэ. Тэгэхээр би энэ сүм буюу би миний бие дээгүүр өнгөрөх баярын хург болж үхэх болно. Тэгээ 3 хоногийн дараа амьлах болно гэдгээ үйлчлэлийнхаа хамгийн ихэнд хэлсэн байгаа байхгүй юу? Хамгийн ихний алгаслын баярын өдрөөр. Тэгээ дунд нь Иохан 6 дээр 2 дахь үйлчлэлийнх нь 2 дахь жил, 2 дахь алгаслын баяр буюу эхний жил. Иохан 11 дээр 3 дахь алгасал буюу 2 дахь жил те. За Иохан 18-аас эхлээд 4 дахь алгасал буюу 3 дахь жил. Тэгэхээр энэ бүх зүйл чинь Есүс Христийн дандаа үхэл рүүгээ чиглэж явсан. Алгасал буюу тэр дээгүүр өнгөрөх баярын жинхэнэ гол түүхэн үйл явдал нь загалмаа дээрх үхэл буюу дээгүүр өнгөрөх баярын дахилын хург. За тэгж хэлэх үед юу ч 46 жил шаардагдсан. Та тэгээ юу ярина вэ гэд. Гэхдээ энэ дээр нэг юм бодиттой нэг юм байгаа. За одоо энэ дээр хараа та за би эхлээд нэг зүйлийг хэлээд тгий. Тэгээд Есүсийг үхсдээс амьлахад 22 дээр. Тэгээд Есүсийг үхсдээс амьлахад тэр үүнийг айлцсныг шав нарна. Нөгөө дагалдагчд нь санаж бичвэр болон Есүсийн айлцсан үгэнд итгэцгээсэн юм гэж байна. Тэгэхээр Иохан хардаа энэ Иохан ном бид нар судалж байгаа шүү дээ. Чимээгүй цагаар. Тэгэхээр Иохан 20:31 дээр энэ ном Иохан номын зохиогч нь өөрөө яагаад энэ Иохан номыг бичсэн зорилгоо хэлсэн байгаа байхгүй юу? Иохан 20:31 дээр юу гэж байгаа вэ гэхээр энэ бүгд бичигдсэн нь Есүсийг Христ мөн Бурхны хүү гэдгийг нь батлахын тулд. За би гаргаад уншчих. Иохан 20:31 дээр ингэж байгаа байхгүй юу? Харин эдгээр нь Есүс бол Христ Бурхны хүү мөн гэдэгт та нарыг биднийг өнөөдөр биднийг ч гэсэн та нарыг бид бүгдийг итгүүлэхийн тулд бичигдсэн бөгөөд итгэснээрээ та нар түүний нэрээр амьтаа болох юм аа. Тэгэхээр ийм зорилгоор Иохан ном бичигдсэн. Тэгээ өнөөдрийн саяны эхнийхээ үйлчлэлийнхаа хамгийн эхний алгаслын баяр болж байгаа энэ үйл явдал донд үхлээ хэлээд 3 хоногийн дараа амьлна гэдгээ Есүс Христ иш үзүүлсэн байгаа дагааз урдчиг хэлсэн байгаа дагааз тэгээд үхлийн 3 жилийн дараа яг үхээд 3 хоногийн дараа амьлах үед нь дагалдагч нар нь санаад итгэсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр ийм зорилготой байсан. Харин хэрвээ итгэхгүй байвал шүүлт ирнэ гэдэг байгаа байхгүй юу? Шүүлт. Би хэлсэн шүү дээ. Өчтөр ингээд чимээгүй цагаараас ингээд хуваалцсан тийм.
Ром 3 дээр хэлсэнчлэн хүн бүр нүгэл үйлдсэн. Бүгд нүгэл үйлдснээр Бурхны алдарт хүрээгүй гэж байгаа. Бүгд нүгэл үйлдсэн. Зөвхт хүн гэж алга, нэг ч алга гэж байгаа. Тэгээд тийм учраас хүн бүр гимтэй учраас бүх хүн гим нүглээ шүүгчээр орж шүүлгэж ял шийтгэлээ авах ёстой байхгүй юу? Зохистой. Тийм учраас гим нүгэлч ерөөдөө үйлс яриад нь шүү дээ. Үйлс дээр Бурханаас холдсон, Бурхан дуулуургүй байсан. Тэгэхээр үйлсийн хуулиар шийтгэх ёстой байхгүй юу? Үйлсийн хуулиар шүүгдэх юм бол Ром 3 дээр байгaalчлан бүгд нүгэл үйлдсэн учраас бүгд үхэх ёстой. Бүгд зөвхт бус учраас бүгд үхэх ёстой. Гэхдээ Бурхан Есүс Христ хайраасаа болж энэ дэлхий дээр ирснээрээ өөр нэг хуулийг, өөр нэг шин гэрээг авчирсан. Хуучин гэрээний хуулиар бол бүх хүн үхэх ёстой гэдэг. Харин шин гэрээг байгуулахаар Есүс Христ хүн болж ирснээрээ тэгээ загалмай дээр хуучин гэрээнийх нь хуулийн төлөөсийг загалмай дээр төлж байгаа шүү дээ. Тэгэхээр шин гэрээг авчирснараа Есүс Христ шин гэрээний заалтыг авчирсан байгаа байхгүй. Тэр заалт нь юу гэж байгаа вэ гэхээр Иохан 1:12 дээр байна, Ром 19 дээр байна. Юу гэж байгаа гэхээр Есүс Христийг амьдралынхаа эзэн гэж хүлээж авах уу? Хоёрдугаар Есүс Христийн нэрэнд итгэх үү? Нэр нь юу вэ? Аврагч. Тэгэхээр түрүү хэлсэн шүү дээ. Иохан ном бичигдсэн зорилго бол 20:31 дээр Есүс бол Христ Бурхны хүү мөн гэдэгт та нарыг итгүүлэхийн тулд бөгөөд итгэснээрээ та нар түүний нэрээр нөгөө аврагч гэдэг нэрээр нь амьтаа болно гэж байгаа. Тэгэхээр Есүс Христ итгэх юм бол шин гэрээнийхэн заалт чинь тэр шүү дээ. Итгэх хүү гэдэг. Аврагч гэдэгт нь итгэх үү? Бурхны хүү гэдэгт нь итгэх үү? Нэгдүгээр, хоёрдугаар амьдралынхаа эзнээ болох уу? Зүрхний бэлхлаар ам ярина гэдэгчлэн зүрхэндээ аврагч Бурхны хүү гэдэгт нь итгэсэн бол зүрхний бэлхлаар ам нь ярьж амьдралын минь эзэн гэж тунхаглах буюу амьдралынхаа эзнээ болох уу? Энэ чинь шин гэрээний заалт байхгүй юу? Энэ гэрээнд бид нар өнөөдөр амьдарч байгаа. Тэгэхээр энэ гэрээний заалтанд гарын өсөг зураад бид нар итгээд амьдралынхаа энэ дэлхий дээр бодиттой өдөр болгон хийж байгаа энэ сонголт хийж байгаа зүйлийнхаа эзнэрээ Есүс Христийг болгоно гэдэг заалтанд бид нар гарын өсөг зурснараа үнгүй авралыг авж байгаа шүү дээ. Тэгхийн бол үйлсийн хууль хүчингүй болно, үхэн гэсэн үг. Нэгүслийн хууль гэж хэлж болохоор нэгүслийн хууль, сүнсний хууль, эрх чөлөөний хууль гэж хэлж болохоор тэр хуулинд бид нар гарын үсэг зурсан учраас итгэснээрээ Иохан 1:12 дээр харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчдэд Бурхны хүүхэд болох эрхийг, хууль ёсны дагуу эрхийг өгөө гэж байгаа байхгүй юу? Есүс Христ өөрөө өгж байгаа. Тийм учраас харин өөрийг нь хүлээн авах буюу Есүс Христийг амьдралынхаа эзнэр хүлээж авах. Түүний Бурхан учраас миний амьдралын эзэн. Өөрийнх нь нэрэнд буюу аврагч гэдэг нэрэнд зөвхөн хүний хүү буюу хүн л Есүс гэдэг хүн л бусад одоо инхтэй аван таны хэн гэдгүү таны өмнөөс хүн болсон таны өмнөөс өөр нэг хүн л амиа өгөх ёстой. Тэр чинь хуулийн шаардлага байхгүй. Тийм учраас Есүс хүн болж ирээд Христ буюу хүн болж ирээд загалмай дээр өгсөн. Тэр бол Есүс Христийн нэр гэдэг утга нь тэр аврагч гэдэг нэр. Хүн л гим нүглийнх нь төлөөсийг оронд нь хүн өгнө. Хүн өөрөө хүний амь өгдөх дахил болох ёстой. Энэ Есүс Христийн аврагч гэдэг утга байгаа. Тэгэхээр үүнд итгэх юм бол үйлсийн хуулиас чааш нь даваад ариун сүнсний хууль, эрх чөлөөний хууль, нэгүслийн хуулинд итгэж гарын үсэг зурсан учраас тийшээ орж байгаа юм. Харин итгэхгүй бол шүүлтэнд орно. Үйлсийн хуулийн шүүлт. Тэгэхээр түүхэндээ одоо энэ дээр ингэж штэ 20 дээр юдэчүүд энэ сүмийг барихад 46 жил шаардагдсан байтал та 3 өдрийн дотор босгоно гэж үгээд тэгэхэд Есүс Христтэй энэ сүмийг хилээгүй өөрийнхөө биеийг хилсэн гэж хэлсэн штэ. Тэгээ бие нь ялтчгүй те 3 жилийн дараа Есүс Христийн бие нь өөрөө алгасал баярынхаа хурган дахилынх нь хураг болж загалмай дээр өгсөн. Тэгээд 3 хоногийн дараа анхны үр жимсийн баярын үеэр анхны үхэгчдээс амьлагчдын хамгийн анхных нь амьлагч болж үр болж анхны үр жимсийн баяраар амьлсан. Тэрнээс гадна түүхэндээ бодтойгоор энэ сүм нь нурсан байхгүй. Тэрийг би хэлэхгээ саяны баах юм яриад байна л да. Юу гэхээр түүхэндээ хоёр дахь сүм буюу Зерубабелийн сүмийг Херод
Херод хаан тэр манай эртний өмнөх хэдэн он чинь нэг 19 он гэж ярих юм болов уу, хэдэн он гэж ярих юм. Тэр оны үед бүрэн шинжилсэн энэ хоёр дахь түүхэнд хоёр дахь сүм гэж нэрлэгдсэн энэ сүм манай эртний 70 онд бүрэн устсан байхгүй юу? Шүүлтэнд орсон. Энийг Есүс Христ иш үзүүлсэн. Бас 3 дахь жилийнхэн одоо яг үхэхээр тэр одоо яг 4 дахь одоо энэ Библиэлд бол 4 дахь алгаслын баяр гэж хэлж болно. Гэхдээ алгаслын баяраар эхэлж байгаа учраас эхний алгаслын баяр 1 жил гэж ярихгүй шүү дээ. Хоёр дахь алгаслын баяраас нь 1 жил гэж ярина. Тэгэхээр тэр Есүс Христ Иерусалим руу загалмай дээр үхэхээр алгаслал баярыг тэмдэглэл баярын үеэр орохдоо Иерусалимыг хараад үйлдэх шүү дээ. Тэр үеэр иш үзүүлдэг. Үйлдэх, харамсдаг. Тэр бичээс нь юу хэлж иш үзүүлсэн бэ гэхээр 70 онд Есүс Христийн үхлээс 30 гаруй жилийн дараа, за 37 гэхүү, 35 гэхүү 30 гаруй жилийн дараа 70 онд Иерусалимийн хот нь бүрэн устсан. Иерусалимийн сүм бүрэн устсан байгаа байхгүй. Ромчуудын 4 сар үргэлжилсэн тэр булаан эзэл тулааны үеэр бүрэн устсан байгаа. Тэгэхээр энэ усталт бас болсон. Яагаад түүхэндээ бол зүгээр үйл явдал болоод өнгөрж байгаа шүү дээ. Хальт харах юм бол зүгээр л нөгөө нэг энэ улс үндэстний хаадуудын бие биенээ булаан эзлэх гэсэн газар одоо ингээ нөгөө нэг эрх мэдлээ баттах гэсэн тулааны л үйл явдал. Гэхдээ тэр бүгд чинь цаана нь Бурхны төлөвлөгөө, Бурхны шийтгэл, Бурхны ерөөл хараад аль нь байдаг байхгүй юу? Тэгэхээр Есүс Христ энэ дэлхий дээр ирээд шин гэрээг санал болгосон. За хуучин гэрээгээр бол та нар үхэх ёстой. Гэхдээ би Бурхан надаар дамжуул шин гэрээний заалтыг би та бүгд санал болгож байна. Тэр заалтанд нь түрүү хэлсэн шүү дээ. Хоёр юм байна. Есүс Христийг Бурханы хүү гэж итгэж амьдралынхаа эзнээ болгох уу? Хоёрдугаарт түүний нэрэнд итгэх үү? Аврагч гэдэг нэрэнд нь. Загалмай хүлд нь итгэх үү гэсэн үг байхгүй юу? Итгэх үү? Энд хэрв итгэх юм бол шүүлт болохгүй гэсэн үг. Шүүлт өнгөрнө гэсэн үг байхгүй юу? Гэтэл түүхэндээ Израильчууд итгээгүй. Яг түүхэндээ. Тийм учраас түрүүний ярьсан нэгүслийн хууль, эрх чөлөөний хууль, сүнсний хууль гарын үсэг зураагүй учраас автоматар хуучин хуулиндаа өөрсдөө орж байгаа байхгүй юу? Үйлсийн хуулиар биш бид шүүгдээ. Үйлсийн хууль буюу хуучин гэрээний үхлийн хууль гэж ярьдаг. Үхлийн хуулийн дор өөрсдөө бид үргэлжлүүлэн үхлийн хуулийн дор буюу Мосегийн нөгөө хуулийн дор байя гэж хэлсэн гэсэн үг. Тийм учраас тэр хуулиараа харах юм бол бүгд гин нүгэлтэй учраас тэгээ хэлж байгаа шүү дээ. Байж болох хамгийн төгс илчлэл төгс ивэл ерөөл санал чинь өөрөө Есүс шүү дээ. Тэгэхээр Есүс хамгийн төгс илчлэлтийг тэд нар өгүүлсэн учраас ял шийтгэл нь хамгийн аимшигтай байх болно. Матай дээр байгаа. Одоо энэ Есүсийн одоо энэ өнөөдрийн үдсийн хэсгийн 12 өдөр ишлэлээр байгаа шүү дээ. Дараа нь Есүс их дүү нар болон шав нарынхаа хамт Капернаумд очиж хэдэн өдөр тэнд байжээ. Тэгээд Капернаум төвтэй үйлчлэл явж байгаа. Тэгэхээр Капернаум хотыг Матай дээр ерөнхийдөө ямар аимшигтай шүүлтээр орохыг нь Есүс Христ хэлдэг. Капернаум зөвхөн биш. Капернаум, Бетсайд, Хорозин гэдэг Галил нуурын тэр хойно байдаг гурвуулжсан 3 хот байхгүй. Энэ 3 хотыг Есүс Христ хэлдэг. Та нарт өгөгдсөн гайхамшиг тэмдгүүдийг хэрүү хуучин гэрээний харь үндэстний хот болох Тир, Сидон, Содом, Гоморо гэдэг эдгээр нөгөө нэг завхаарсан, бардамсан, ижил гүйцэтэн эдгээр хотуудад хэрүү би тэр үед өгөгдсөн болвол тэр цаг үед тэр харь үндэстнүүдэд би хэрүү очиж яг та нарт энэ миний амьдралын үеэр та нарт харуулсан энэ элдв янзын гайхамшигуудыг тэр хуучин гэрээний завхаарсан, бардамсан тэр бурхангүй нөгөө буруу шашинтан, буруу үзэлтэй тэр харь үндэсний хотуудад хэрүү би өгөгдсөн бол тэд нар таар нөмрөөд гимших байсан гэж хэлдэг Матай дээр. Гэтэл та нарт хамгийн төгс ивэл ерөөл нэгүсэл болсон хүний хүү ивэл ерөөл үхлийн хуулиас цааш нь илүү давуу болох эрх чөлөөний нэгүслийн хуульд гарын үсэг зурх уу гэж итгэх үү гэдэг сонголт байхад та нар итгээгүй, гимшээгүй учраас шүүлтийн өдөр та нар илүү шийтгэл, илүү зовлон үзэх болно гэж хэлдэг. Тэр нь хоёр шүүлтийг ярьж байгаа байхгүй түүхэндээ. Нэг
ерөнхийдөө бол яг Израилийн энэ ард түмний яригдж байгаа энэ одоо энэ түүхэн цаг үедээ бол эднэрийн хувьд хоёр шүүлт яригдаад байгаа. За бидний хувьд бол харин үндэстэн гэдэг юм уу Библийн цаг үеэс цаашаа өнгөрөөд одоо энэ за одоо чуулганы цаг үе гэх үү одоо энэ эцсийн өдрүүд гэж яригддаг. Энэ цаг үед бол нэг шүүлт яригдана. Тэр нь хизээ вэ гэхээр Есүс Христийн хоёр дахь ирэлтийн тэр агуу цагаан хаан ширээний өмнөх шүүлт яригдана. Тэр нь бол бидний үхлээр ерөнхийдөө шийдэгдэн шүү дээ. Үхээс наана л энэ шүүлтэнд аль талд нь байх вэ гэдгээ бид нар амьдралынхаа үеэр шийдэх ёстой. За Библийн цаг үеийнхаа Израильчүүдийн хувьд яаж байгаа вэ гэхээр тэр эцсийн шүүлтээс наана нь өөр бас нэг шүүлт болсон байгаа байхгүй юу? Тэр нь юу вэ гэхээр одоо тэр Есүс Капернаум, Хорозын, Бетсайд хэлж штэ та нарт эдгээр энэ гайхамшиг тэмдгүүд өгөхдөө та нар гимшээгүй учраас шүүлтийн өдөр та нар илүү хүнд зовх болно гэдэг нь тэр шүүлт нь нөгөө эцсийн шүүлтийг ч хэлж байгаа илүү хүнд шүүлтэнд орно. Хоёрдугаарт түүхэндээ манай эртний 70 онд болсон шүүлт байхгүй юу? 70 онд. Тэр онд юу болсон бэ гэхээр Израильчууд Ромчуудаар аимшигтай зовсон. 4 сарын турш гэж хэлж болно. За заримдаа 2 жил мэлгээл яа. Тэгэхээр ямар учиртай би сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан 70 онд Иерусалим хот Израилийн төв болсон Иерусалим хот бүрэн устсан. Иерусалимийн сүм нь бүрэн устсан. Тэгээ энэ үеэр асар их өсөглөн гал түүмэр өсөглөн тэгээ бүр бие биенийхээ өснөөсөө болж өгсөн үр хүүхдийнхаа цогцыг хүртэл идчихсэн гэж тэр Августины тэмдэглэлд байгаад байгаа байхгүй. Тэгээд дэлхийн 2 дугаар дайны үед үхсэн Израильчуудын, еврейчүүдийн тооноос хэд дахин илүү хүмүүс манай эртний 70 оны тэр түүхэн дотор шүүлт гэдэг байгаа тэр шүүлтээр үхсэн байгаад байгаа. Яагаад тэгсэн гэхлээр энд хэлж ийн Есүс хэлж ийн байн хэлж байгаа. Юу гэхээр та нар гимшээгүй учраас та нарт түүхэн цаг үедээ Есүс Христ тэднэрт өгөгдсөн. Нүдэнд нь харагдаж гарт нь Стефан биш ээ. Томас эргэлзэгч Томас итгэдэггүй шүү дээ би гарт нь тэр сорвинд нь амилсан гэдэгт нь итгэдэггүй. Сорвинд нь хурж ижил би итгэнэ гэдэг. Яг тэрнтэй адилхан бүр хурж байрж илгэн дээр нь чэйжин дээр нь Йохан толгоогоо наалж амардаг байсан гэж янз бүрийн байгаа. Тэгэхээр бодтой харж исэн, тэрвэрж исэн, хамтдаа ярилцж исэн, дүр төрхийг нь таньж исэн. Яг тэгээд бодтой гайхамшиг харсан, бодтой чихээрээ дуу аваагаар сургаалыг нь сонсч исэн. Тэгэхээр энэ бүх зүйлсүүд зөвхөн түүхэндээ тэр цаг үед л өгсөн байхгүй. Одоо бид нар хизэж Есүсийг хараагүй шүү дээ. Есүсийг бодтой дуу хоолойг нь сонсоогүй, бодтой дүр төрхийг нь танихгүй, ямар ч зураг түүхэнд зурагдаж үлдээгүй. Тэгэхээр тэр түүхэн цаг үе тийм гайхалтай гайхамшиг бодтой нөгөө онцгой илчилж өгөгдөд байтал тэр Хорозын, Капернаум, Бетсайд гэдгээр илэрхийлж Израильчууд гимшээгүй учраас та нарын шүүлтийн өдөр та нарын зовлон илүү хүнд байх болно. Түрүүн хуучин гэрээнэд Тир, Сидон, Содом, Гоморо ч бүгд зовсон байхгүй юу? Та санаж байгаа бол Содом, Гоморо яаж устлаа? Тэнгэрээс гал буугаад бүгд шатаж устсан шүү дээ. Нэг удаан үргэлжлээгүй. Зовлон мэдээж аимшигтай бүгд үхсэн адилхан ялгаа байхгүй үхэж байгаа. Гэхдээ үхлийн зовлон нь богино хугацаанд байсан байхгүй юу? Түүхэндээ ч гэсэн Тир, Сидон ч гэсэн бас тухайн үед шийтгэлээрээ тэр өөр үндэстнүүдээр ихэвчлэн нэг үндэстнийг шийдэхийн тулд эзэн түүхэндээ дандаа өөр үндэстнийг гаргаж ирж байгаа. Түүхийн давцсан дээр. Ер нь бол энэ дандаа давтагддаг. Тэгэхээр Тир, Сидон, Содом, Гоморо бүгд устсан. Гэхдээ 70 онд устсан тэгээ шүүлтэнд орсон устгагдсан Иерусалимийн сүмийн энэ зовлонтой харьцуулах юм бол гайгүй байсан байхгүй юу? Эднэр чинь хэдэн сарын турш үргэлжилсэн аимшигтай зовлонгоор өгсөн. Түрүүн билсэн шүү дээ. Бид нар хамгийн ойр санаж байгаагаар бол дэлхийн 2 дугаар дайнд еврейчүүд яаж өглөө? Яаж тэр Холокост буюу хомроглон устгах үйл явдал ямар аимшигтай боллоо? Түүхэндээ биднэрт ойрхон байгаа учраас элдв янзын ном зохиол кино байгаа учраас бид нар хамгийн аимшигтай Израильчуудыг еврейчүүдийг устгасан хамгийн аимшигтай устгал гэдгээр нь бид нар мэдээд байгаа. Гэхдээ тэрнээс аймаар устгал болсон гэдэг байгаа байхгүй юу? Манай эртний 70 онд дэлхийн 2 дугаар дайны үед гитлерчүүдийн фашистуудыг устгасан Израильчуудын еврейчүүдийн тооноос хэд дахин илүү хүмүүс үхсэн. Бүр үлсгэлэнгөөс болж үхсэн үр хүүхдүүдийнхаа хайртай хүмүүсүүдийнхаа
цогцыг нь идэж ам гарч исэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр бүх зүйл чи юунаас бий болж байгаа вэ гэхээр нөгөө шин гэрэний үхлийн хуулиар өөрсдөө бид шүүгдъя гэдэг баг тийм өөрсдийн мэдлгүй тийм сонголтыг хийсэн учраас ариун сүнсний эрх чөлөөний хуулийг тэднэрт итгээгүй голсон учраас харин өнөөдөр бид нар ч гэсэн ялгаа байхгүй мэдээж 70 оны тэр шүүлчийг тийм шүүл биднэрт байхгүй шүү дээ. Бидний одоо юу өглөөж байгаа гэхээр үхэл байгаа. Одоо жишээ нь би өнөөдөр 35 настай. За хэдэн нас хүрж бид нар те би энэ дэлхий дээр хэдэн нас амьдрахыг хэд хүртлээр амьдрахыг бурхан л мэднэ шүү дээ. Би мэдэхгүй. Тэгэхээр би за одоо бол дуул ном дээр хэлсэнчлэн хүний нас дунджаар 70 болсон гэж байгаа. Тэгээ 70 болсон гэдэг. Тэгэхээр за би нэг 70 хүрлээ гэхэд би одоо яг амьдралынхаа тэгээ талдаа байна шүү дээ. Тэгэхээр 35 жилийн дараа би үхнэ гэж ерөнхийдөө баримжаагаар хүн болго үхэн шүү дээ. Тэгэхээр тэр баримжаагаар бодъё. Тэгэхээр 35 жилийн дараа 35 жилийн хугацаа над байна гэсэн үг. Тэгэхээр би бол энэ дэлхий дээр ирсэн зорилгоо биелүүлсэн байгаа байхгүй юу? Бурхны ивэл өрөөл нэгүслэр. Тэр юу гэхээр би үхлийн хуулиас илүү давуу хүндрэлтний түүхэнд хайрынх нь илэрхийл болсон хууль болох сүнсний хууль, эрх чөлөөний хуулийг би Бурхны ивэл өрөөлөөр одоо арчлалынхаа буянгаар гэдэг юм уу Христ итгэл орж ирээд би тэр гайхалтай үнэнд итгээд би нөгөө шин гэрэний хуулинд гарын үсэг зурсан. Есүс Христийг би Бурхны хүү гэдэгт нь итгээд амьдралынхаа эзэн бол би биш, хүн болсон би биш, Бурхан болох Есүс миний амьдралын эзэн гэж би гарын үсэг зурсан. Хоёрдугаарт Есүс Христ миний гим нүглийн төлөөсийг төлж загалмаа дээр өгснээрээ би Есүс Христтэй нэгдэж би гимгүү зөвтгөгдсөн, Есүсийн дотор зөвтгөгдсөн, би аврагдсан гэдэгт Есүсийн нэрэнд итгэсэн. Аврагч гэдэг нэрэнд нь. Есүс гэдэг нэр чинь аврагч гэдэг утгатай шүү дээ. Ингэснээрээ би сүнсний хуулинд шин гэрэний сүнсний хуулинд гарын үсэг зурснараа миний амьдралын зорилго биелсэн. Гэхдээ би өнөөдөр амьд байгаа учраас одоо миний амьдралын зорилго биелсэн ч гэсэн Бурхны хаанчлалын зорилго биелээг байгаа байхгүй юу? Биелж яваа. Бүрэн биелэх үед Христ хоёр дахь удаага ирж одоо нөгөө нэг шүүлт орж ирнэ гэсэн. Үхлийн үйлсээр нь шүүхээр орж ирнэ. Тэр үед үйлсээр шүүгээд дихэх үед Есүс Христийн түрүүний хэлсэн тэр шин гэрээнд итгэж те Есүс Христийн нэрэнд итгэж Бурхны хүү гэдэгт нь итгэсэн хүмүүс үйлсийн хуулиас гэтлэгдээд дээгүүр өнгөрч алгасаад нэгүслийн хууль руу орно гэсэн. Тэгэхээр тэр гайхалтай зүйлийн төлөө би одоо үлдсэн 30 хэдэн жилийн амьдрнаа гэсэн үг байхгүй юу? Өөрийнх нь төлөө биш. Би хаанчлалын төлөө намайг ямар одоо тэ бэлэг авьяас надад ямар өгөгдөл байгаа тэрүүгээр би үнний төлөө хаанчлалын төлөө амьдрна гэсэн. Та бас яг тийм дуудлагатай. Та өнөөдөр энэ дэлхийд өнөөдөр ажил руугаа явж байгаа нь зүгээр л харанхуй хөвгүүд охтуудын та амьдралын урсгалд орж дагаж урсахаар та хэрвээ та итгэвч хүн бол тэгж амьдрахаар та өнөөдөр гэрээсээ гарч байгаа биш шүү дээ. Таны амьдралын зорилго биелсэн. Та энэ дэлхий дээр ирсэн зорилго чинь биелсэн. Жинхэнэ амьдралаа та амьдралынхаа хувь тавиланг та шийтсэн гэсэн. Харин одоо та хаанчлалын Матай 6:33 буюу Бурхны хаанчлал юуны төрөнд Бурхны хаанчлал болон зөвхт байдлын төлөө яв гэж байгаа шүү дээ, тэ. Зөвхт байдал бид өгцсөн учраас одоо бид нар Бурхны хаанчлалын төлөө явах бидний зорилго үлдсэн гэсэн. Харин үл итгэгч хүмүүсүүд одоо яаж байгаа гэхээр хэрэг Бурханд итгэдэггүй бусад Монгол ахын дүүс нар маань одоо юу хүлээж байгаа вэ гэхээр нөгөө шүүлт хүлээж байгаа байхгүй. Тийм учраас тэднэрт сонголт байгаа. Нэгдүгээр тэгтээ бид нар итгэсэн ч гэсэн бид нар дахиад маш чухал нэг юм байгаа шүү дээ. Матай дээр байгаа юу гэж байгаа гэхээр нарийн хаалгаар хавчиг хаалгаар ор. Нарийн зам хэцүү замаар яв гэсэн ойлголт байгаа. Тэгэхээр бид Есүс Христэд итгэх итгэлээр бид нарийн хаалгаар орчихсон. Нарийн хаалга бол Иохан 14:6-гийн дагуу цор ганц зам үнэн ам бол Есүс Христ. Тэгэхээр Есүс Христэд итгээд бид аврагдсан. Гэхдээ одоо биднэрт нэг зорилго байгаа байхгүй. Тэр нь юу гэхээр нарийн замаар явах. Нарийн зам гэдэг ойлголт чи юу гэхээр ганц л зам гэсэн үг. Ганцхан нарийн зам. Элдв янзын өөр өргөн тийм өөр сонголттой өөр юм хийгээд байх юм байхгүй. Нэг л юм хийх, нэг л зорилготой, нэг л очих газартай ганц л замаар
аврагдсан хүмүүсүүд явах дуудлагатай. Тэр нь юу гэхээр хаанчлалын зорилго. Үргэлжлүүлэн аврал дотроо алхах, үргэлжлүүлэн уралдааны амжилтаа дуусгах, үргэлжлүүлэн итгэлээ саксаар байх гэдгийг Паул ярьдаг штэ. Тэгэхээр бид нар тэхгүй бол асуудалтай гэсэн. Библи энэ дэр хатуу юмыг тодорхой сануулж байгаа. Үр жимс гарахгүй бол итгэлээсээ унаад явбал гэдэг ойлголт байна. Итгэлээс ахихгүй бол гэдэг ойлголтууд байна. Тийм учраас өнөөдөр бид нар үргэлжлүүлэн итгэсээр амьдрах гэдэг ойлголт байхгүй юу? Тийм учраас одоо энэ Иохан өнөөдрийн хэсэгдэр хэлж байгаа 22 дээр тэгээд Есүсийг үхэгсдээс амьлахад тэр үүнийг айлдсныг шавнаар нь санаж бид өдөр болгон санах дуудлагатай байгаа байхгүй байн санах. Хэрвээ санахгүй бол бид өдөр болгон итгэлийн амьдралаар амьдарч чадахгүй. Өдөр болгон санаж амьдарч ижил бид өдөр болгон итгэл дотроо зогсно гэсэн. Тэгээд шавнаар нь санаж бичвэр болон Есүсийн айлдсан үгэнд итгэцгээсэн юм аа. Библийн зорилго чинь Иохан 20:31 дээр хэлсэн шүү дээ дөрөв те. Бид нарыг Есүс бол Христ. Нөгөө нэг Иохан Матай 16:16 дээр хэлсэн Петрийн тунхаглал байгааз бидний тунхаглалын суурь байх ёстой. Та бол Христ амьд бурхны хүү. Тэгэхээр Иохан 20:31 дээр хэлсэн энэ Библийн зорилго чинь Есүс бол Христ. Амьд бурхны хүү гэдэгт итгүүлэхийн тулд ингэж итгэснээрээ Есүс гэдэг нэрээр дамжуулж мөнх амьтаа байхын тулд тэгэхээр өдөр болгон бид амин дотроо алхна гэдгийг өнөөдөр итгэгч хүмүүсүүдийн хувьд бид нар сонгож амьдрах, санаж сонгож амьдрах ёстой. Итгэгч биш хүн хэрэг байх юм бол итгэх ёстой. Хэрвээ итгэхгүй бол нэг л зам хүлээж байгаа. Үйлсийн шүүлтээр орох. Хүн хизээ өөхөө мэдэхгүй. Тэгэхээр хизээч тодорхойгүй өөх гэдэг тэр үхлийн цаана шүүлт хүлээж байгаа байхгүй юу? Агуу цагаан хаан ширээний өмнө бүгд шүүгдэнэ. Илчилт номын дагуу шүүгдэхдээ бүгд үйлсийн шүүлтээр шүүгдэнэ. Тэгээ бүгд үйлсийн шүүлтээр шүүгдэхэд очих үед нэг л арга зам биднийг аврах боломжтой ганцхан арга зам байгаа байхгүй. Тэр чинь хавчих хаалга гэдэг ойлголт. Тэр зам нь юу гэхээр гим нүгэлгүй түүхэнд ганцхан хүн байсан. Хүн, бурхан гэж хэлээгүй хүн. Тэр нь Есүс Христ байхгүй юу? Нөгөө нэг эсгээгүү далахны баяраар илэрхийлдэг. Эсгээгүү далах буюу ямар ч гимгүү далах буюу гимгүү бие, гимгүү хүн болсон Есүс. Тэгэхээр Есүсийн эсгээгүүд Есүс би бол амийн далах гэж байгаа шүү. Тэгэхээр амийн далахыг идэх буюу Есүсийн дотор үргэлжлүүлэн өдөр болгон амьдэрсэн хүн л үхлийн дараах шүүлтийн үед Есүсийн дотор тооцогдно. Хүн болгон шүүхтэх ёстой үхлийн шүүлт, үйлсийн шүүлтээр. Энэ хүн гимтэй юу? Өнөөдөр би инх тайм гэдэг хүн одоо юу гэдэг 35 жил гэдэг юм уу хизээч үдийн би ингээд үхээд Христийн 2 дахь ирэлтээр түүхэн цаг үед бид нар ингээд агуу цагаан хаалганы өмнө илчилт номын дагуу агуу цагаан хаалганы өмнө бүгд очоо шүүгдэхдээ гимтэй юу гимгүй юу гэдэг л асуудал ирэгдэнэ. За яг олон илэрхийл байгаа те. Тэгээд намайг инх тайвны харангуутлаа энэ хүн гимтэй юу гэж харах үед намайг хараад инх тайван харагдаж байвал би гимтэй байхгүй юу? Хүн болгон Ром 3 дээр байгаа шүү дээ. Зөвхт хүн алга нэг ч алга. Бүгд нүгэл үйлдэснээр Бурхны алдарт буюу тэр гим нүглийн зөвхт байдлын стандарт хүрдэггүй. Би ч гэсэн гимтэй байхгүй да. Хүн болгон гимтэй. Бүх пасторууд, бүх номлогч нар, бүх бурханлаг зөвхт хүмүүсүүд бүгд гимтэй. Тэгвэл нэг ялгаа нь шүүлтийн өдрөө очиход Есүс Христэд итгэх итгэлээр дамжуулж бид нар Христийн дотор орсон учраас Христийн сүнс нь бидний дотор бид Христийн сүнсийг тээснээрээ Есүсийн дотор орсон учраас шүүлтийн өдөр ороход намайг хараад үхэл гим одоо юу гэдгийг шүүлт Есүсийг харна гэсэн үг. Энийг л яриад байгаа юм. Есүсийн тийм учраас өдөр болгон бид нар Есүсийн дотор амьдарч байгаа цагт л бид бүхий л аюул, гамшиг, айдас, хүйдэс, сорилт, хавчлага тэр бүгдийг бид туулахдаа аюулгүйгээр туулна гэсэн үг. Үхлээс өнгөрөөд амруу шилжих ойлголт. Тэгэхээр итгэвч хүмүүсүүд өнөөдөр бид нар итгэлийн амьдралын нэг өдөр эхэлж штэ. Тэгэхээр өнөөдөр бид нар амьдрахдаа Есүс дотор л амьдрах юм. Амьдрах ганцхан сонголт, өөр сонголт байхгүй байхгүй юу? Хэрвээ энэ сонголт байхгүй нэг эзэн та нар хоёр эзэн зэрэг үйлчлэхгүй ярьж байгаа штэ. Өдөр болгон сүнсээр алах гэж. Тэгэхээр өнөөдөр бид Есүсийн дотор алахгүй болвол яах вэ гэхлээрэ бид энэ дэлхийн харанхуй дотор алхаж байгаа нэг юм сонио ойлголт ярих гэдэг байгаа байхгүй. Тэгээд ирэхээр бид магадгүй те эзний тэр ивэл өрөөл
Тэгээ эзний хамгаалалтаас бид өөрсдөө гарах гад өөрсдөө бид ингээд нэг юм хоёрдмол тэ холилдсон амьдралаар амьдраад ирэхээр бидний амьдралд тэ ямар нэгэн дайралт, довтлогоон, бүтлгүүтэл тэ янз бүрийн юм болох магадaltaй байгаа байхгүй. Тийм учраас өдөр болгон Христийн дотор л амьдрна. Тэр нь Есүс Христийн нэгүсэл ивэл ирвэл ариун сүнсний дуу хоолойг сонсох буюу Библийн үгийн дагуу амьдрахыг хичээж амьдрах, сонор сэрэмжтэй амьдрах. Тэгэхээр бол байнга сануулж байгаа зүйл бол дандаа өдөр болгон гэрэл дотор алхах гэдэг зүйл ярьж байгаа. За тэгээд ерөнхийдөө сүүлийн хэсгийг уншаад тэгээ өнөөдрийнхэн цагийг өндөрлөе. За 23-аас алгаслын баяраар Иерусалимд байхдаа Есүсийн хийсэн тэмдгүүдийг олон хүн үзээд түүний нэрэнд итгэжээ. Тэмдгүүдийг нь үзээд итгэж байгаа. Гайхамшигыг нь үзээд итгэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нарт та итгэгч хүн, би итгэгч хүн. Тэгэхээр таны амьдралд, миний амьдралд ямар гайхамшиг болж байгаа юм? Гайхамшиг болж байгаа юм уу гэдэг асуулт. Гайхамшигыг бид нар хараад итгэл гайхамшиг чинь гайхамшиг буюу тэмдэг гэдэг ойлголт чинь эрх мэдлийг илэрхийлдэг. Хоёрдугаарт ямар нэг юм руу чиглүүлж заадаг гэдэг байгаа шүү дээ. Дэлгүүрт оронгуутлаа баруун хаалгаар ороорой гэдэг үндсэн хаалга дээр нь сум заатсан байх юм бол тэр тэмдгийг хараад тэр тэмдэг буюу гайхамшиг гэсэн санаа байхгүй юу? Тэр тэмдгийг хараад баруун хаалга руу чиглэж ном ёсныхын дагуу орно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ гайхамшиг тэмдгүүд бидний амьдралд болж байгаа мó гэдэг асуулт. Тэрийг харж чадчихж бид нар өнөөдөр итгэл маань дараагийн түвшинд гарах байхгүй юу? Итгэлээс итгэлд. Тэр гайхамшиг юу юм? Өвчнөөс эдгэрж нөх хүүхстээс амилж байгаа гэдэг нь л зөвхөн гайхамшиг юм уу? Үгүй байхгүй юу? Ариун сүнсний нүдийг та нар юун дээр илчлэлтээр байгаа шүү дээ. Харж чадахын тулд нүдээ тослох тосыг надаас та нар худалдаж ав гэж байгаа. Тэр нь ариун сүнс бидэнд өгөгдсөн шүү дээ. Ариун сүнсний хүчээр, ариун сүнсээр бид Библийг унш. Нэгдүгээр Библи байна. Библи чинь юу шүү дээ? Ямар зоригтой вэ гэхээр Библийг унших үед энэний цаана байгаа үннийг ариун сүнс биднэрт ойлгуулдаг. Тэгснээрээ нүд маань нээгддэг. ертөнцийг харах нүд нээгддэг. Энэ үннийг ойлгосноор энэ үнний зарчмыг ойлгосноор нүд маа нээгдэнэ. Тэгэнгүүтлээ өдөр болгон амьдрал дээр болж байгаа үйл явдлаа харахтаа тэрний цаана ажиллаж байгаа сүнслэг гайхамшгуудыг бид харж чаддаг. Харж эхлэх ёстой. Ийм дуудлагатай. Тэгж байж л бид дараагийн итгэлийн түвшиндээ гардаг. Тэгж байж л бид хоёуг дуулга маань улам илүү хүчрхэгчдэг. Тэгж байж л бид Библийн үгийг амьдрал дээрээ хэрэгжүүлэх тэр процесс чинь тэр үйл явц чинь тэр шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ хамтдаа амьдралаасаа гайхамшиг харъя өнөөдөр тий. Гайхамшиг харъя. Угаасаа болж байгаа. Хэрвээ болохгүй байна гэж хэлж байвал бидний нүдэнд асуудал байна. Гайхамшиг гэдэг ойлголтыг бид дүгнэлтэнд маань асуудал байна. Нүдний шил гэдэг юм уу нүдэнд маань асуудал байна гэсэн үг. Гайхамшиг гэхээр өвчин идгэрж ивэл үхэгсэд амилж ивэл бид гайхамшиг гэж та ойлгож ивэл бидний нүдэнд асуудал байна гэсэн үг. Тэгэхээр Библи гайхамшиг Библи юу хэлж байна? Асар олон жижигхэн гайхамшигуд болж байгаа. Бүтээл чинь тэр чигээр уг нь гайхамшиг шүү дээ. Та амьд байгаа чи өөрөө гайхамшиг. Та одоо ингээ ер нь амьдралаас та гайхамшигыг олж харж чадчихжээ л бид нар улам илүү хүчрэх чинь итгэлийн дараагийн түвшинд гарна гэдэг ойлголт. Тэгээ энэ дээр гэж штэ харин Есүс өөрийгөө тэдэнд 23 дээр алгаслын баяраар Иерусалимд байхдаа Есүсийн хийсэн тэмдгүүдийг олон хүн үзээд түүний нэрэнд итгэжээ. 24 дээр одоо энэ дээр маш чухал ойлголт. Тэгээд зөмөр өндөрлөе. 24 дээр харин Есүс өөрийгөө тэдэнд даатгсан нь тэрээр бүх хүнийг мэдэж байсных билээ. Хүний дотор юу байдгийг мэдэж байсан тул хүний тухай хэн нэгний гэрчлэл түүнд хэрэггүй байваа. Нэгдүгээрт Есүс өөрөө хүн байсан. Нэгдүгээрт, хоёрдугаарт Есүс өөрөө Бурхны хүү байсан. Хүний хүү байсан, Бурхны хүү байсан. Иохан 5:19 дээр юу гэж байгаа вэ гэхээр түрүү хэлсэн шүү дээ. Үннээр би та нарт хэлье. Эцгээс хийж харуулсныг нь л хүү хийхээс хүү юу ч өөрөөсөө хийдэггүй. Учир нь эцэг юу хийн хүү бас эдгээрийг түүнчлэн хийдгээ гэж байгаа.
Есүс Христийн дэлхий дээр амьдрахдаа хүнтэй харилцаж хүнийг эмч хүн өвчтөе хүнд эрэхтэй байсан шиг би нүгэлтнүүдийн төлөө ирсэн гэж хэлсэн шүү дээ. Нүгэлтнүүдтэй харилцахаар ирсэн. Гэхдээ нүгэлтнүүдээс хамааралтай байгаагүй байхгүй. Тэр утгаараа Махбодийнх нь ээж болох Мариагаас ч хамааралтай байгаагүй. Тэр утгаараа өчигдрийн чимээгөө цагтаар хэлсэн шүү дээ. Ээжигээ эмэгтэй гэж дуудаад үйлчлэл эхэлж байгаа. Ээжээ биш. Энэ цагаас эхлээд эмэгтэй болж хувирж байгаа байхгүй юу? Энэ цагаас эхлээд ээжийг одоо юу гэдэг амар сонио ойлголт шүү дээ. Хүний хүү нэгдүгээр, хоёрдугаарт бурхны хүү гэдэг байгаа шүү дээ. Бурхны хүү буюу бурхан гэсэн үг шүү дээ. Тэг хүний хүү гэдэг талаасаа Мариагийн хувьд Есүс том хүүн, ууган хүүн. Гэхдээ бурхны хүү байсан шүү дээ. Тэгээд үйлчлэл нь бурхны хүүгийнхаа төлөв зорилгоор энэ дэлхий дээр үйлчлэл нь эхэлж байгаа учраас бурхан дүр төрх рүүгээ одоо юу гэдэг тэр төлөв байдлынхаа тэр цагийн хуваарлуугаа орсон учраас Мариа энэ цагаас эхлээд Есүсийн бүтээл нь болж хурж байгаа байхгүй юу? Ээж нь биш. Мариа Есүсийн охин нь болж хурж байгаа гэсэн үг. Тийм учраас Мариаг эмэгтэй гэж хэлсэн шүү дээ. Тэгээ энэ дээр өнөөдрийн үгэн дээр те Есүс одоо энэ дээр 23 дээр нь хүмүүс Есүст итгэсэн гэдэг ишил байгаа мөртлөө 24-өөс харин гэд хэлж байгаа. Есүс олон тэр гайхын алгасцын баярын өдрүүдээр болсон тэмдгүүдийг хараад олон хүмүүс Есүст итгэвэ гэж штэ. Олон хүн үзээд түүний нэрэнд буюу яг тэр гол итгэл бий болсон байгаад байгаас аврагч гэдэгт нь Месиа гэдэгт нь. Гэхдээ 24-өөс харин гэд нэг өөр юм ярьж байгаа. Харин Есүс өөрийгөө тэдэнд эс даатгсан. Яагаад вэ гэхээр Есүс хүний тухай хин нэгний гэрчлэл түүнд хэрэггүй байлаа. Хүний дотор юу байдгийг мэдэж байсан. Нэгдүгээр бурхны хүү, хоёрдугаар хүн байсан. Тэгээд дэлсэж тэрүүн Иохан 5:19 дээр өөрөөрөө юу ч хийдэггүй. Хин нэгний нөлөө хамаарал байхгүйгээр тусдаа дангаараа зөвхөн эцэг бурхныхаа хамааралтайгаар амьдарч исэн байгаа даахгүй. Бид нар яг ийм дуудлагатай, яг ийм амьдралаар амьдрах дуудлагатай, сонголтгүй ингэж л амьдрах хэрэгтэй байхгүй юу? Хэлсэн шүү дээ. Хавчиг хаалгаар нарийн замаар явах талаар ярьдаг шүү дээ. Өргөн хаалга, өргөн зам нь сүүл рүү хөтэлдэг. Харин хавчиг хаалга нарийн зам чинь өөрөө амь руу хөтэлдэг. Тэр хавчиг хаалга нь Есүс гэж хэлсэн хавчиг зам нь юу гэхээр Есүсийн амьдрсан амьдралаар л амьдрах байхгүй юу? Тэр нь түрүүний энэ дээр хэлж байгаа Иохан 5:19 дээр хэлсэн зөвхөн эцэг бурхан аавын хүслийг л үлдэж амьдрах. Матай дээр хэлсэн шүү дээ. Эзэн минь гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Тэр утгаа Есүсийн нэрээр номлол хийдэг хүн ч номлол хийдэг байсан ч гэсэн тэр гол юм нь биш. Есүсийн нэрээр иш үзүүлд гайхамшиг үйлддэг байсан ч тэр гол юм нь биш. Чөтгөрүүдийг хөөдөг байсан ч гол юм нь биш гэж байгаа шүү дээ Матай дээр. Яагаад тэгэхээр тэд нар ёс бусыг үйлддэг болвол харин ямар хүн Тэнгэрийн хаанчлалд орох вэ гэхээр үйлчлэл хамаагүй гайхамшиг үйлдэнэ үү, чөтгөрүүдийг хөөнө үү, үхсдийг амьлуулна уу, нэгдүгээр Коринт 13 дээр ч байгаа ш нөгөө агуу хайрын талаар те амиа хүртэл өгөх нь хамаагүй. Тэ иш үзүүлэлэг буюу та пастор байна уу, гайхамшигтай Библийн үннийг заадаг байна уу? Тэр таны Тэнгэрийн хаанчлалд орох чинь тэр мөр ерөөсөө хамаагүй байхгүй юу? Нэг л юм яригдчихэж байгаа. Тэнгэр дэх эцгийн хүслийг үйлдэгч нь Тэнгэрийн хаанчлалд орно гэж Матай дээр байгаа. Тэнгэр дэх эцгийн хүслийг үйлдэж амьдрдаг хүн Тэнгэрийн хаанчлалд орно гэж Библи байн хэлж байгаа. Тэгээ Есүс яг ингэж амьдрсан. Тэгээ ингэж Есүсийн амьдрсан амьдралаар л бид амьдрах буюу тэр нарийн замаар явах дуудлагатай байхгүй юу? Өргөн зам нь сүүрэл рүү хөтлөн, нарийн зам нь амь руу хөтлөн. Тэр нарийн зам нь Есүсийн явсан л зам. Тэр зам нь ямар зам бэ гэхээр Тэнгэр дэх эцгийн хүслийг үйлддэг. Тэр Иохан 5:19 дээр хэлсэн. Өөрөөрөө юу ч хийдэггүй. Зөвхөн эцгийн хийдгийг л хийдэг. Эцэг юу хий гэж байгаа? Нэг хаанчлалын зорилго түрүүн би хэлсэн те. Бус. Миний амьдралын зорилго биелсэн. Одоо бид хаанчлалын амьдралыг амьдралдаа биелүүлэхийн тулд амьдрна. Тэр нь юу вэ? Бүхэн мөнх амьтай аврагдсан байгаасаа гэдэг чинь хаанчлалын зорилго. Би зорилго ярьж байгаа. Мэдээж наанаа бид бүгдээрээ л нөө хийдэг юм хийн, үдч чардаг юм үдч чарна те. Гайхалтай те идэж уудаг юм идэж уун хийдэг хобби бүх юм хийн. Гэхдээ тэр бүгд чинь зорилго нь хаанчлалын зорилго буюу Есүсийн зорилго байх хэвээр. Тэр нь дахлын амьдрал, загалмай амьдрал буюу бусдын төлөө, бусдыг Есүс Христ рүү чиглүүлэх, амь руу чиглүүлэх. Тэгээд
25 дээр хэлсэнчлэн 24-өөс 25 дээр хэлсэнчлэн Есүс өөрийгөө хүмүүст даатгаагүй гэж байгаа байхгүй юу? Даатгасангүй. Ягаад тэгэхээр хүний зүрхэнд юу байдгийг мэдчихсэн. Хүний зүрх Иремьядаар билүү байгаа шүү дээ. Хүний зүрх идэгшгүй өвчтэй гэж байгаа. Өөрчлөгдөшгүй өвчтэй хүний зүрх. Тийм учраас тэрийг ч гэсэн Есүс мэдчихсэн. Тийм учраас даатгаагүй. Тэрнтэй адилхан бид нар өнөөдөр зөвхөн Бурхан Ааваасаа буюу нөгөө Есүсээс, ариун сүнсээс, Бурханы Есүсийн үгээс, Бурхан Аавын тэр төлөвлөгөө буюу Библиэлд бүх юм байгаа шүү дээ. Тэгэхээр Библиэс бүрэн хамааралтай амьдрах ганц сонголт байгаа. Харин хүнээс хэн нэгнээс хамааралтай амьдарч эхлэвэл бидний амьдрал маш эмзэг болно гэсэн үг, аюул орно гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн дүгнэхэд өнөөдрийн бидний шинэ өдөр эхэлж штэ. Тэгэхээр өнөөдөр бид нэр итгэлийн яхаа нэг өдрийг үргэлжлүүлж амьдрахдаа яг л Иохан 5:19 дээр хэлсэнчлэн бас Матай хэдээр нөгөөлөө нарийн хавчиг хаалга хавчиг зам гэд те өөрийгөө мэхлэгчд гэдэг бас хэсэг тэр хавцаа байгаа. Матай 7 хавцаа байгаа санагдаад байна шүү. 7 6 7 2 бүлгийн аль нэг дээр л байгаа. Нарийн зам, өргөн зам гэдэг ойлголт та хайгаа үзчихээр. Тэгэхээр нарийн замаар явах л дуудлагатай. Нэг л нарийн хавчиг хаалга нь Есүс, нарийн зам нь Есүст итгэж Есүсийн явсан амьдралаа л амьдрах. Есүс ч өөрөө ариун сүнсээр л амьдрсан шүү дээ. Ариун сүнсний хүчээр. Тэгэхээр бүгд хамтдаа энэ өдрийг амьдрахдаа Есүс Христийн дотор амьдрна гэдэг ойлголт. Тэрийг бүгдээрээ санаж амьдрий. Тэгээд энэ тэнгэрлэг уур хилэн байгаад байгаа байхгүй юу? Түрүүн хэлсэн тий. Есүс Христийн үйлчлэл нь алгасал дээгүүр өнгөрөх баяраар эхлээд дээгүүр өнгөрөх баяраар дууссан гэж ярьсан тий. Дахил хуйлаа сүмийн асуудлыг шийдэж эхэл. Есүс Христийн хамгийн олонний үйлчлэлийн хамгийн ихний үйл явдал нь сүмийг цэвэрлэв гэж хэлж байна те. Тань Библи хагаал сүмийг цэвэрлэж тэгээд дуулал 69:9-д хэлсэнчлэн те дагалдагч нарын сансанчлан таны өргөөний төлөөх зүтгэл намайг залгив аюулд оруулав гэдэг санаа. Тэгэхээр чинь бидний амьдрал бас юм байхгүй юу? Хаанчлалын зөв Бурхны хаанчлалын төлөө л бид амьдрах дуудлагатай буюу үхэх дуудлагатай гэсэн үг шүү дээ. Амьдрал чинь үхлээр л дуусж штэ. Хүн төрөхдөө үхэх гэдэг тэр нэг эцсийн цэг өдөрлүүл чиглэж явдаг штэ. Тэгэхээр чинь бид хаанчлалын төлөө буюу Бурхны сүм буюу Бурхны сүмгүүд чинь Христийн бие гэж ярьсан те энэ дэр өөрийнхөө биеийг хэлсэн, чуулганыг хэлж штэ. Тэгэхээр Есүс чуулган гэдэг бол Есүсийн бие. Есүсийн Бурхны орших сүм. Тэгэхээр чуулган гэдэг чинь бас бид нар. Тэгэхээр бид бусдын төлөө буюу чуулганы төлөө хэн нэгэн хүний авралын төлөө амьдрахаар үхэхээр л чиглэж яваа. Тэгэхээр Есүс Христийн үйлчлэл нь ингэж эхэлсэн. Шууд сүмд ороод сүмийг цэвэрлж олонний өмнө эн чинь бас нэг төрлийн supernatural юм байсан байгаа байхгүй. Дөрөв бас ингэ судалж байхад ганцхан юм яриад таад сүрэн судалж байхад тэр дээгүүр өнгөрөх баярын үеэр асар олон цэргүүд харгалзагч нар ингэж хянж явсан. Ромын цэргүүд ч байгаа, илүү янзын хавчлаг бослог гарах үегээд тэрнээс гадна тэргүүн дахилч нарын ч гэсэн тэр цэргүүд Есүсийг барьдаг хүмүүс чинь тэргүүн дахилч нарих байсан шүү дээ. Тэгээд тэргүүн дахилч нарын ч гэсэн цэргүүд байгаа. Тэгэхээр асар олон хүмүүс байсан, асар олон эрх ашгууд хөндөгдсөн тэр нэг зоосыг нь хүртэл тараасан шүү дээ. Тэгэхээр ганцхан хүн тийм олон юм хийгээ явж байхад хинч зогсоогоогүй байхгүй. Тэгэхээр тэр нэг талаараа supernatural гайхамшиг болсон гэж ерөнхийдөө судлаач нар хараад байгаа байхгүй. Хэдэн мянган хүмүүс баахан юм тэр дунд ингээд Есүс тэгж яхад зогсоохгүй хинч юу ч хийж чадаагүй. Харин ямар хариу үйлдэл хийсэн бэ гэхээр эдгээрийг үйлдсэн та ямар тэмдэг бидэнд харуулах вэ? Та ямар эрх мэдлэр ямар зорилгоор юу бидэнд ойлгуулах гэж энийг хийсэн бэ гэдэг л асуулт тавьж байгаа үстэй. Тэгэхээр Есүс Христийн үйлчлэл ийм нэг юм тэнгэрлэг юм эрх мэдэл энэ сүмийн асуудлыг шийдэж эхлээд загалмай дээр сүмийн асуудлыг бүрэн шийдэж бүрэн тэр сүмийн асуудал те Христийн Бурхны сүм болсон чуулган болсон өөрийнхөө бие бүх хурганы дээгүүр өнгөрөх баярын хурганы дахил болгож те дээгүүр өнгөрөх баярын дахиллын хураг болгож өөрийнхөө бие болох сүмийг те өөрийгөө өгсөн үйл явдал штэ. Тэгснээрээ тэнд нь итгэсэн хүн болгон Бурхны бас сүм болж Бурхны Есүсийн биеийн эрхтнүүд болж бас нэгдэх энэ гайхалтай загалмай үйл явдал бас л алгасал баяраар дуусж байгаа.
Тэгэхээр бид нар яг ийм амьдралаар амьдрах дуудлагатай буюу бид хаанчлалын төлөө, бусдын амьдралын амнаас бусдын нөгөө нэг авралын төлөө амьдрах дуудлагатай. Тэгээ ингэж амьдрахдаа хин нэгэн хүнээс өөрөө бид нар ч гэсэн хүн шүү дээ. Тэгэхээр өөрөөсөө ч гэсэн хянах хэрэгтэй. Өөрийнхөө хуучин хүний тэр хүн Иохан 5:19 дээр тэгж байгаа шүү дээ. Есүс өөрөөсөө юу ч хийгээгүй. Зөвхөн Бурхан Аавынхаа хийхснийг хийсэн. Тэгэхээр бид нар ч гэсэн ингэж амьдрах дуудлагатай. Тэгэхээр өнөөдөр бид нар хийх талбар руугаа ингэж явахдаа хийх гэж байгаа зүйлээ хийхдээ та өөрийгөө хянаарай. Шалгаарай, сонсоорой. Нэг юм болоход, нэг их ашиг болоход, нэг юм амьдралд чинь одоо та ингээл гэрээсээ гараад ажил дээр очиод шууд тулгана. Та ертөнд амьдрал дээр болж байгаа юм хараарай. Нэг хүн гарч ирээд магадгүй нэг асуулт тавиана. Эсвэл нэг хүн танаас нэг юм хүснэ. Тэр болгоны чинь цаана юугаа байгаа вэ гэхээр сонголтууд. Нөгөө нарийн замаар явах уу, өргөн замаар явах уу? Миний амьдралын эзэн би байх уу, эсвэл Есүс байх уу? Ариун сүнсээр явах уу, эсвэл махбодийн хүслээр явах уу? Би өөрийнхөө эрх ашигыг явах уу, эсвэл бусдын эрх ашигыг эхэлж тэргүүн тавих уу? Энийгээ та бодоод явж явах юм бол нэг хүнтэй найз өнөөдөр те магадгүй ажлын чинь нэг хүнтэй ингээд гэр бүлд асуудал гараад та найзаа миний өгшөө миний оронд чи өнөөдөр гарчих тхүү мөхөж гэдэг юм уу тийм болоход энэ саний ярьсан ойлголтуудаа та бодоод шийдвэр гаргаад явах юм бол Иохан 5:19 дээр хэлсэнчлэн хүн Есүс өөрөөрөө юу ч хийсэнгүй эцгийн хүслээр л хийлээ. Тэгэхээр эцэг юу гэх вэ? Ариун сүнс юу гэх юм бол энэ цаана юу байгаа бол гээд эрэл хайгуул хийж байгаа чинь л итгэлийн амьдрал шүү. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа залбираад өндөрлөе. Юу залбирх вэ гэхээр өнөөдөр Бурхан Аавын хүслийн дагуу буюу Есүс Христийн амьдрсан нэг өдөр байхын тулд залбирая. Хин нэгэн хүнээс хамааралтай биш, зөвхөн эцгээс л хамааралтай байхын тулд. Тэгээ үргэлж Есүс дотор алхахын тулд. Тэр нь ямар ойлголт вэ те? Үгэн дотор гэж ярьж байгаа шүү дээ те. Есүсийн үгэн дотор байдаг хүн л Есүсийн хүн байна гэж ярьсан. Тэгээ Тэнгэрт эцгийн хүслийг үйлдэгчил Тэнгэрийн хаанчлал орно гэсэн. Тэгэхээр эцгийн хүсэл өнөөдөр юу хэлэгдэх нү гэдгийг сонор сэрэмжтэй байхын төлөө ариун сүнснээс хүсэмжлэн залбираад өндөрлөө. Эзэн минь энэ цагийн төлөө талархъя. Тэгээд олон зүйл ярьлаа. Тэгээд ямар ч үсэн ингээд бичигдээд үлдчихдэг учраас эргэж харах байдлаар эзэн бид санах бас эргэж харах хүмүүс байвал харах болтугай эзэн. Тэгээд өнөөдрийн үгэнд хэлсэнчлэн эзэн минь энэ өдөр болох өнцөг булан бүрт годомжны эргэлт болгон харилцаа болгон аливаа асуудал болгон мэдрэмж болгон хандлага болгон хүсэл болгоноо бид харахтаа миний амьдралын эзэн Есүс гэж хэлснээрээ аврагдсан тэр аврагдах үедээ хэлсэн тэр тунхаглалаа өнөөдөр санаад Есүс дотор үргэлжлүүлэн амьдрах буюу нарийн замаар явах гэдэг ойлголтоо санан бясалган бодож явхад та бидэнтэй хамт байгаач. Тэгээд Библи юу хэлдэг вэ? Энд ариун сүнс юу гэх юм бол эцэг Иохан 5:19 дээр хэлсэнчлэн аав Тэнгэрт аав минь юу хүсэж байгаа бол гэдэг энийг үргэлж дотроо бодож явах. Би юу хүсэж байгаа вэ гэдгийг биш. Энийг юм болоход би энийг хүсэж ин биш. Аав юу хүсэж байгаа бол гэдгийг санаж амьдрахад эзэн минь та биднийг удирдаач тэг ариун сүнс таньдаа бай даатгаж юу тэг Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За энэ цагийн төлөө талархъя. Тэгээд маргааш Иохан 3 дугаар бүлгээр үргэлжилж байна. Нөгөө 3-ын маш чухал хэсэг байх нь шүү дээ, тэ. Нөгөө дээрээс ус ба сүнсээр дахин төрдөг хэсэг, тэ. За тэгээ өнөөдөр орой бас Bible study дээр 9 цагт бас Матай номын ээлжид бор хоолны төлөө гэсэн нэртэй Библи судал явна шүү. За дараагийн цагаар дахин уулзлаа. Түр баяртай. Энэ өдрийн таны итгэлийн амьдралд тань амжилт хүсье. Та бодорой та. Бид бүгдээрээ бодъё те. Зүгээр нэг урсгалаар бид яваагүй шүү. Одоо бид амьдрахтаа зүгээр л мэдрэмжээрээ биш шүү. Яаж амьдрах сонголтоо бид аль хэзээ хийцэн. Миний амьдралын эзэн Есүс. Миний амьдралын зорилго хаанчлалын зорилго. Хэрвээ энэ биш байвал та бодоорой. Аврал гэдэг гайхалтай зүйлийг үнэгүй өгсөн шалтгаан нь энэ хоёр л гэрээнд гарын үсэг зурсан шүү дээ бид. Харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд Есүс Христийг амьдралынхаа эзэн гэж хүлээн авж яана гэд гарын үсэг зурсан мөртлөө энэ гэрээнийхаа дагуу бид өнөөдөр амьдрахгүй бол яах вэ? За бүгдээрээ сэрэмжтэй бай. Үргэлж Есүс дотроо гимшилтэй ариун сүнсний эрх чөлөөнд дотор амьдарцгаая.